오대노와 놀고 가라 드릴때 머리 없다 За өдрийн мэнд төргийн үзэгчдээ энэ өдрийн 15 цагийн спортын нэвтрүүлгээр бид та бүхэндээ Монголын регби холбооноос зохион байгуулсан регби фестивал 2012-ыг үзүүлэхэд бэлэн болсон байна. За Монгол улсад одоо шин тутам өгсөж байгаа регби спорт хүүхэд залуучууд нэлээд сонирхож за Монголын регби холбоос тэмцээн уралдааныг олноор зохион байгуулдаг болсон. За өнөөдөр энэхүү тэмцээний тайлбар хүргэхээр манай студиуд Монголын регби холбооны дасгалжуулагч Тамирчин Хос Баяр. За мөн Монголын регби холбооны гүйцэтгэх захирал Баштин Дүв нар манай студиуд төрөлцөж ирсэн байна. За та бүхэн энэ өдрийн мэнд төргий. Зя баярлалаа. За тэгэхээр Монголын регби холбооны энэ жилийн хийсэн томхон ажлуудын нэг бол яахрахгүй дээрх Гонконгийн одоо Wendy's клубыг урж Монголд одоо нөхөрсөг юм халс талааныг зохион байгуулсан энэ тулаан байгаа тийм ээ. Олон улсын гэдэг утгаараа энэ тулаан бол одоо нэлээд ачаал бүтэлтэй энэ тулаан болсон. Ер нь одоо энэ тоглолтын талаар бас тийм ээ. Энэ уралт дээрсэн зочдын талаар тэд аац дэмтэй хэр өндөр бэлтгэгдсэн энд одоо хүмүүс байна тийм ээ. Энэ талаар одоо үзэгчдээ ихлээд бас ойлгохгүй гэж бодож байна. За сайн байна санаа ингээд энэхүү рагби фестивал нь бол бидний 2012 онд төлөвлөсөн хамгийн том болвол бидний зоржсэн том тэмцээн уралдаан байгаа. Бид нар бол энийг хамгийн дөрөнд бол маш амжилттай гүйцэтгэж чадсандаа бол бүгд маш их сэтгэл хангалуун байгаа. За манай энд одоо энэ бүх тэмцээнийг амжилттай болгоход тусалсан бүх тамирчид бүх манай залуустай бол бид нар маш их сэтгэл хангалуун баяртай байгаа. Бас мөн адил спонсоруудтай ч гэсэн энийг энэ бүхнийг одоо боломжтой болгож өгсөн бас их баяртай байгаа л да. За яг тэмцээнийхээ хувьд ярихад бол Гонконгоос ирсэн Vandals гэдэг клуб нь бол Гонконгийн Deadline Division-эс шилдэг тамирчид нь хоорондоо нийлж хагаад одоо жилд нэг удаа нэг улс руу аялдаг. Гонконгийн Vandals клуб нь бол өөрөө гол ахалж байгаа клуб нь Hong Kong Football Club гэж одоо Гонконгийн рагбигаар хамгийн хөрөнгө мөнгө сайтай клуб байдаг. Энд бол тамирчдыг одоо цалинжуулж мэрэгжлийн төвшөнд тамирчдаа бэлтгэдэг учраас энэ бол манай тамирчдын хувьд бол маш одоо өөртөө сорьход маш сайхан боломжтой ийм том тэмцээн болсноор бас их ач холбогдолтой гэж үзэж байгаа. За Гонконгийн энэ тамирчид бол Гонконгийн шигшээ багтаа тоглолтог тамирчид байсан, Өмнөд Африкийн тамирчид гэдэг маш олон өндөр стандартны тэмцээн уралдаанд удаа дараа оролцож исэн туршлагатай тамирчид бол маш их байснараа их онцлог. Тэгээд харин манай талаас бол ярихад бол манай тамирчид маш их залуу шинээр орсон тамирчид бол маш их байгаа. 10 жилийн бидний өсвэрийн аварга шалгар болох тэмцээнээс шалгарч орж ирсэн хүүхдүүд хүртэл одоо энэ манай тэмцээнд оролцож өгснөөр бол аль аль талдаа бид нэр хоёр талдаа туршлах солилцох маш сайхан боломж гаргаж өгсөн л тоо. За тэгээд энийг бол бас нэг онцолж хэлэх нь бол энэ бол Гонконгийн шигшээ баг Монголын шигшээ баг хоорондоо үүссэн тоглолт бол биш. Энэ бол Гонконгийн шилдэг клубүүдийн нэг манай Улаанбаатарын холимог баг болох Улаанбаатарын дайчд гэсэн ийм хоёр клубын хооронд болсон тоглолт байгаа. Тий. За тэгээд мэдээж хамгийн сайхан зүйл нь бол хүлэн авсан манай тал буюу Улаанбаатарын дайчд бид нэр энэхүү Гонконгийн багийг ялж буулгаж авснараа бол мэдээж энэ тэмцээнийг улам сайхан болгож өгсөн л дээ. Тэгэхээр Гонконгийн багийг бол Аац төвдөө хүчтэй төлөөл тээ. Тэгэхээр Аац таавал ус дээгүүр дотдаг ийм төлөөлгөө сонссон юм байна. Ерэн зүгээр ингээд хараад үзэхэд бас Европын ч юм уу энэ спорт өндөр хөгжсөн гадны ийм легионер төрлөгч нөлөөлөх юм шиг харагдлаа. Одоо шинэ бол Бенлис гэж юм. Тийм. Европч юм тийм ийм хүү байдлаас харагдаж байна тийм. Энэ бас өртөг өндөртэй спорт гэдэг утгаар легионер тамирчдыг багш шүү. За энэ яа гарахгүй легионерүүд бол мэдээж энэ спортыг хаа сайгүй хөгжүүлж байгаа хамгийн гол хүчин зүйл нь бол энэ гадны улсууд байгаа. Ялангуяа энэ рагби спорт маань өөрөө Англи улсаас анх үүсгэн байгуулагдсан. Тэгээ Английн одоо Ирланд, Их Британий улсууд бол Ирланд, тий Уэльс, Шотландуудад бол мэрэгжлийн спорт одоо хэмжээнд хүртэл одоо хөгжсөн ийм спорт байгаа л да. За тэгээд үүнийг ээж тагаад мөн энэ улсын тамирчид одоо хаа очин тэр газар рагбиг хөгжүүлэх маш их сонирхолтой байдаг.
Рагби спорт нь бол ер нь бол язгууртан гаралтай хүмүүст одоо маш их хөгжсөн байдгаар бусад спорт ус бол их онцлог. Тэгэхээр одоо энд харж байгаа энэ Гонконгийн тамирчид бол Гонконгийн том том барилгын компаниуд, уулуурхаан компаниуд, хөрөнгө оруулалтын банкнд ажилладаг айгүй том том мэрэгчлэлтэй боловсралтай хүмүүс байдгаар бас их онцлог. Тэгэхээр бол таны өөрийн хийснээр бол зардал мөнгө бол хичнээн өндөр байдаг ч гэсэн энэ тамирчид нь өөрсдөө ингээд спортоо бас хөгжүүлээд тий өөрсдөө тэрэндээ хөрөнгө оруулалт хийгээд ингээд явдгаараа бас их онцлогтой л даа. Хэдийч одоо нэг харин хоорон очоод усаранд очоод тоглохэд одоо нэг багт нэг багийн төсөлд спорт хөлний араат хүмүүс бол энд одоо 20 30-аад хүний бүрэлдэхүүнтэй явдаг байх юм шүү дээ. Ер нь бол олон улсын тэмцээнд бол яг тэмцээндээ орох 22 тамирчид. За тэгээд мэдээж бэртэл гимтэл гарсан үед бас өшөө нэмэгдэж сэлгэдэж орж ирэх бас нэг нэмэлт нэг тэр бол баг болгоо өөрсдөөсөө хонцлогоос хамаарна. Тэгээд яг нь менежментийн багийнхан эмчнэр энэ төргээд нийлхэлэр ер нь бол 30-аад хүн болдго л доо. Шигшээ багийн хувьд тийм ээ. Монголын шигшээ багийн хувьд одоо энэ тань шүү дээ. Залуучуудад ч залуучууд одоо шигшээ багш. Ер нь ямар шоу шигшээ дүүс юм бол энэ ч юм болчих юм шиг сонсож байгаа. Тийм хүн залуучууд байна. За энэ тэмцээнийг бол бид нар маш нээлттэй өөрсдийнхөө бас одоо хичээлж байгаа тамирчдаас хамгийн фитнес те өөрсдийн бас хүч чадлаараа өөрийнхөө байрлалд одоо мэдээж энэ чинь 15 хүн тоолдог гэхлээр 15 байрлал байдаг гэсэн үг. Байрлал болгон дээр өөрсдийнхөө чадлаар бас сайн байгаа хүмүүсээ бид нар бас ялгаж авч ингэж тоглосон л доо. За тэгээд энэ дээр бол мэдээж дэлгэрэнгүйг одоо манай багийн дасгалжуулагчаар холбооны дасгалжуулагчаар ажилладаг одоо өөрөө Гонконгт бас инхүү клубүүдийн эсрэг ч гэсэн бас тоглож үзчихсэн манай хос хоёр өөрөө тэрэн дээр нэмж бас хэлэх үйлгүй. За самсан хүмүүс үүштэй ингээд Монголын регбигийн холбооны 2012 оны 7 сарын регби фестивал ингээд тав хүндээ хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд Гонконгийн футбол клуб Wanderers клубтай Монголын Улаанбаатарын дайсд багийнхан одоо ингээд бие алаатанд гарсан байна. За тэгээ манай багийнханы хувьд бол ерөнхийдөө цөөн тооны тоглогчд маань бас хөлийн чандд буюу Гонконгийн клубт бас 10 жилдээ Солонгосын high school дээр одоо 10 жилдээ Солонгосын одоо багт тоглож ирсэн юм залуучууд байгаа. Тэгээ ерөнхийдөө Гонконгийн Wanderers клуб маань Гонконгийн дээд лигийн би бас эхлээд бас Гонконгийн лигт бас хоорондоо тоглож ирсэн залуучууд зөндөө байна л да. Гэхдээ бол эдгээр ихэнх нь надаа дээд лигийн зарим тоглогчд маань урт лигийн тоглогчд маань Гонконгийн шигшээ багт цагтаа тоглож ирсэн юм залуучууд бол зөндөө харагдаж байна. За тэгээ ерөнхийдөө одоо энэ бөмбөг орж байгаа залуу маань болохоор яг олон улсын регби тоглож ирсэн залуу байгаа. Тэгээ 15 номертой энэ Сот Африк одоо Өмнөд Африкийн залуу байгаа. Ерөнхийдөө эдний багийнх нь манай багийнхнаас одоо харьцангуй биеэр хөгжил сайтай илүү том байнгын мэлхэттэй одоо ийм туршлагатай тоглогч маань байна л да ерөнхийдөө. Одоо ингээ харахад бол манай тоглогч ерөнхийдөө харьцангуй нам, харьцангуй жижигхэн. Ерөнхийдөө манайхан бол хойдлыг нэг буюу артлын гүдэг ингэж зайтай тоглодог баг тий хурдны хүмүүстэй илүү найдаж тоглосон тоо энэ дэр илүү тий. За ингээд ерөнхийдөө багийн одоо тоглолтын өмнөх уулзалт ингээд бэлэн болоод одоо ингээд манай багийнхан маань ингээд гарах гэж байна. За ингээд та бүхэндээ танилцуулъя. За ингээд Монголын багийн дасгалжуулагчаар Батбаяр 1 номроо Жоол, 2 номроо Ариука, 3 номроо Манлаа, 4 номроо Золбоо, 5 номроо Нара, 6 номроо Загсүрэн, 7 номроо манай Америк нэгдсэн улсын Легонер тоглогч Кори, 8 номроо Хосбаяр, 9 номроо багийн ахлагч Дарстэндүү, 10 номроо Гансайхан, 11 номроо Жохлон Баяр, 12 номроо Золбоор, 13 номроо Хүчит, 14 номроо Батмандал, 15 номроо Пүрв Бат гэсэн одоо юм гарааны 15 тоглогчд байна. Энээс 1-с 8 номрын тоглогч сан өөрийн юм уу багтчихсан гэж ярьдаг. Ах багийн 9 номер бол багийн холын тоглогч манай багийн ахлагч Дарстэндүү байна уу? За ингээд 18-аас 15 номрын бол багийн хойлын одоо номрын илүү одоо хурдтай гүйлт эсхийс одоо гарны хөдөлгөөн сайтай ингээд тоглож байгаа номер байна. За ингээд хоёр багийнх нь гарч ирээд төрийн дуудлаас сонсоод бэлэн болсон байна. За ингээд хамгийн ихний зогсоо хоёр маань одоо хоёр багийн ахлагчтай байна ингээд номрын хатаа ингээд зогсон байна. За мэдээж бие хөдлөлийн хувьд бол бас өчигд бол арай багтай юм харагдаж байна тийм ээ. Ер нь спортод монголчууд нэг ойлголт байгаа юм бол одоо бүгчүүд хийдэг юм их ирээдүйд юм аа гэх юм нэг иймэрхүү талбас яригдаад байгаа тийм энэ дээр бас нэг жоохон байна. Ер нь бас хурдтыг бол нэлээд болдог юм спорт тийм ээ. Ер нь яг энийг бол одоо бүгчүүд яг сайн байна
гэл одоо ингээл тодорхойлчих мэдээж боломжгүй л дээ. Хүч мэдээж одоо тэр уян хатан байдал бүхүүдийн одоо барилдж байгаа тэр мэхүүд ч гэсэн энэ дэр ингээ ашиглагдаж болдог. Гэхдээ тэрнээс илүү бол энэ спорт маань нэгт 80 минут бүтэн тоглолт болдог. Энэ бол маш их төвчээр их шаарддаг одоо тамирчинээс. Хоёрт бол энэ рагбигийн хамгийн онцлог юм бол маш их дүрм журм сахилг батыг их шаарддаг. Одоо дүрмийн хувьд бол яг яс биелүүлэхгүй бол энийг бол шүүхч бол шууд одоо торгуул өгч одоо бүх нөгөө давуу талыг эсрэг талтаа өөх боломжтой байдаг учраас маш их хариуцлагатай байх хэвээр. Энэ бол тамирчин болгон маш их хариуцлагатай байх хэвээр. Тэгэхээр манай монголчуудын маань яг нэг одоо сул тал гэж хэлж болохоор юм маань бидний туршлагаас харж байхад бол маш их эмоцор тоглодог. За монголчууд маань өөрсдөө ингээд нөгөө хов хүмүүсээрээ тоглодог учраас маш их эмоцор тоглоод тэгэхээр нөгөө бүр олон жилийн туршлагагүй хүн маань эмоцороо тоглоод эхлэхлээр дүрмийнхаа юмыг мартаад ингээд эмоцондо баригдаад дүрмийн бус юм бас хийгээд эхлэх тийм хандлага бол бас байдаг. Энэ нь бол ялангуяа бид нэг 2008-9 онд бол Азийн 5 гүрний аварга шалгаруулах тэмцээнд бид нэрийг оролцож явж байхад бол энэ бас их мидэгдэжсэн. Одоо бол харьцангуй манай тамирчид бол маш их туршлагатай болсон. Хуучин тоглож исэн тамирчид маань бол маш их туршлагатай болсон. Дээрээс нь залуу хүүхдүүд маань бол яг энэ туршлагатай тамирчидтай цуг бэлтгэл хийж суралцж байгаа учраас маш их дүрмийн дагуу тоглож ер нь бол их сурсан байгаа л да. Тэгэхээр бас их энэ удаагийн тэмцээнд бол бид нар үнэхээр бас нэг талаас бэлтгэлтэй арай өөртөндөө бол хамаагүй ихтэй байсан. Манай одоо энд байгаа залуус хичнээн жижигхэн харагдаж байгаа боловч туршлагын хувьд бол хамаагүй их байсан л да. Одоо 2-3 жилдтэйгээ харьцуулахад бол заавчгчтэй энэ хөө хамтдаа регбийн одоо Хонконгийн Wendy's клуб, Монголын Улаанбаатарын Дайчил клубүүдийн төгсөг халс тоглолтыг өргөхөд бэлэн болсон хоёр өгийн тоглолт үнсэндээ эхлэхэд бэлэн болсон байна. За шинэ дүм үзэж байгаа энэ спортыг үзэгч дүмд бид бас олон улсын тоглолтуудыг урд өмнө хөргөж байсан. За энэ өмнө хөргөж байсан тоглолтуудаараа энэ спортын дүрм үүсэл гарга, за тэгээ Монголын регби холбооны сүүлийн жилүүдэд одоо явуулж байгаа үйл ажиллагааны талаар нэлээд дэлгэрэнгүй тайлбарлаж байсан. Болохоор энэ удаад бол шууд одоо энэ сайхан тоглолтыг бас өөрийн хорон зөвхөн байгуулж байгаа учраас шууд одоо тоглолтынхаа тайлбарыг одоо таахтай хөрвнэ. За ингээд эрхэм үүсэлтэй манай тоглолт маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд Монголын тамирчид маань одоо төрийн дуудлаад сонсцоод одоо талбай дээр ингээд багийнхаа сүүлийн уулзалтыг хийгээд зогсож байна. За ингээд энэ төрийн дуудлыг маань Монголын Voice of Group-ийн дуучин Отгон Жаргал маань бид нар дуулж ингээд үзэж төмнийхөө өмнө бас хүртэл болгосон. Ингээд Отгон Жаргал найстаа баярлалаа. За ингээд тоглолтын маань нэгдүгээр үе эхэллээ. Эрхэм үүсэлтэй та бүхэн энийг тогтсон зовж үзнө. За ингээд тоглолтыг эхлүүлэхээр Хонконгийн Vandals клубийн тамирчин бөмбөгийг өшгөлж оруулдаг. За энэ бөмбөгийг бол дропкик буюу газар ойлгох өшгөлтөөр тоглолтыг эхлүүлдэг ба. За бөмбөгийг Хонконгийн тал бол өөрсдөө хоч чадсан байна. За Монголын хувьд бол одоо дүрмийн хувьд алдаа хийхгүйгээр хамгаалтыг маш сайн зохион байгуулалтад явуулах хэрэгтэй байгаа. За эсрэг бөмбөгийн тамирчид бол дандаа аршаал амжилттай өгч тийм ээ. Тийм хамгаалтыг дүрмийн талаар нь тодорхой ойлголт үүсгэсэн. Тийм ер нь харьцангуй бол одоо өнгөрсөн жил бид нар бас шууд дэлхийн аварга шалгуулах тэмцээнийг бас дамжуулсны дараагаар бол маш их хүмүүс энэ рагбиг Америк улс бөмбөг биш юм байна гэдгийг одоо хамгийн наацхан нь бол одоо ойлгосон байгаа шүү дээ тий. Ер нь жоохон ижилхэн төстэй. Тий. Ер нь бол мэдээж эн чин Англид анх рагби үүсээд тэндээс одоо Ирландууд Америк руу одоо явх үед энэ спортыг авч очиж одоо явсан улмаар одоо Америк улс бөмбөг болсон шүү дээ. А тэгэхээр юу гэж одоо хоёр төвд одоо хоёр яг ижилхэн 100 бөмбөг өрөөд нэг хоёр өөр төрлийн дүрмээр явх уу тийм ээ. За ингээд Улаанбаатарын дайчид бөмбөг шилжсэн байна. Хонконгийн тал нокон буюу бөмбөгөө урагшаа алдсан. За одоо энэ маань одоо монголоор хавч барилдсан буюу англиар одоо скам гэж нэрлэдэг. Энэ нь одоо анхны алдаа гарсан тохиолдолд ингээд одоо шилжиж байгаа маа. За ингээд одоо Монголын багт бөмбөг шилжсэн байна. За ерөнхийдөө энэ барилдаанд маань одоо нийт 1-8 номерын тоглогчтой гэж одоо урт лигний тоглогч маань ордог. Энэ бол одоо илүү хүч техник одоо шавхсан юм. Одоо ийм тагтагтай ийм одоо барилдаан байгаа маа энэ маань. За энэ дээр яг бас нэг сонирхолтой бол Хонконгийн тамирчид бол 35-аа ирсэн. За манай тамирчид бол 22-аа байсан. Тэгэхээр за
энэ дээр бол бас нөгөө тамирчдын тооны ялгаа бол байсан. Бид нар мэдээч нөгөө өөрсдөө энэ Гонконгийн талыг нутаг дээр авчирсан гэдэг талаасаа бид нар бас хүн болгонд боломж олгоход болоо их зэрсэн учраас эднэрт тоглох боломжийг өгсөн байгаа л да. Гонконгийнхан тэгэхээр 35 тамирчинтай манай эсрэг тоглосон. Яг талба дээр гарч байгаа нь бол мэдээж 15 хүн. Тэгэхээр сэлгээг бол Гонконгийнхан бол чөлөөтэй хийсэн. Манайх бол олон улсын стандартаар хийж тамирчтай улам чанаржуулах зорилгоор албаар ингэж эдэр эсрэг тим тактиктаар тоглосон л да. За ер нь эндээс ингээ харахад одоо Гонконгийн багийн тоглогчид маань одоо биеийн дундаж өндөр бол 1.80 дээшээ гарч байна. Ерөнхийдөө манай тоглогч маань хамаагүй харцсангуу намхан. За та бүхэн эндээс харж байгаа хөө наатлын хоёр тоглогч маань одоо уртлын 1 номертой тоглогч маань Монголд ажил амьдардаг ийм залууга. Английн маань Англид усыг одоо ер нь Джол Харрис гэдэг ийм залуу маань одоо Лионор Монголын Улаанбаатарын дайст клубт одоо тоглож байна. А 7 номертой тоглогч маань болохоор Кори гэдэг Америк нэгдсэн улсын бас рагби тоглож байгаа тоглогч юм байна залуу маань. За ингээд Монголын багийнхан бөмбөг авч явахсан боловч бас алдаа гараад ингээд шүүх тоглолтыг төр зогсоолоо. За энд Улаанбаатарын дайчтаас бөмбөг алдсан байна. За энэ өдөр бол мэдээж 7 сарын 20-ны өдөр байсан. Энэ өдөр баасан гараг байсан учраас бид нар яг тоглолтыг бол 5 цагаас эхлүүлсэн. Тэр нь тэгэхэд бас Монголд одоо уул уурхайн компаниудад үйл ажиллагаа явуулдаг гадаад хүмүүс Австрал, Шинэ Зеланд, Өмнөд Африк, Англичууд бол маш ихээр хурж ирж сонирхсан. А тэгээ бас бидний юм маш их дэмжсэн л тээ тийм болохоор бас бид нар үзэгчдтэй бас их сайхан байсан. За энэ Гонконгийн тал бөмбөгийг авч явж мандал маш сайн такл буюу одоо мөргөлтийг хийж байна. За бөмбөг эсрэг талдаа шилжлээ. За ерөнхийдөө довтлохоо манай багийн тал довтлж байна. За Улаанбаатарын дайчд бөмбөгийг авч за Гонконгийн талыг бол шүүгч торглоо. Энд бол 4-ийн алдаа хийж Гонконгийн тал. За алдаа хийсэн нөхцөлд бол 10 метр хоошоо ухрах хэрэгтэй гэдэг торгуулсан тал нь. За энд бол манай тамирчин ганц сайхан бөмбөгийг талбаагаас гаргаж өшгөлж байна. Тэгэхээр одоо торгуулийн энэ өшгөлтийг бол өөрөө хийснээр манай тал буцаад өөрөө бөмбөгөө оруулдаг байгаа. Тэгэхээр энэ бол маш их талбаа хожих давуу талтай өшгөлөлт байгаа. За ерөнхийдөө Гонконгийн багийнхан маань тоглолтын эхнээс бол уртлыг нэрхээ илүү дайрж байсан л да. Тэр нь манай энэ уртлын тоглогчныг илүү одоо шалгах зорилгоор ерөнхийдөө өөрсдөө том том тоглогчныга давуу чанараар бидрийг одоо ингэж сорих гэж илүү их товтолж байсан. А тэгээс сүүлдээ ерөнхийдөө бүмгийг дандаа гадагшаа. Ерөнхийдөө манайх бол эхний үе дээр бол тоглолтынхаа бараг 60% таа манайх ерөнхийдөө хамгаалалт. А тэгээс сүүлийн үе дээр манайх бол илүү товтол ононыхаа тал дээр илүү уртлал да тий. Тэр нь одоо ингээд энэ тэмцээнийг юм төв цэнгэлд хүрээлэн зохион байгуулсан тийм. Одоо яг энэ талбаа хөвд ер нь стандарттай хэрэгс өгч чиж дээ тийм. Ер нь Монгол төрийн стандарттай байгуулах тал дээр бас нэг зинэс тийм. За ер нь бол энэ цэнгэлдхийн талбаа дээр бол бидний хувьд бол хэмжээгээр бол яг тохирсон байна. Тэгэхээр энэ бол яг олон улсын стандартын хэмжээнд бол хөрөх хэмжээний талбаа болсон учраас бол энэ бол яг стандартын тоглолт болсон гэж ойлгож болно л доо. Харин манайхны үйлчлэн цаангаас сайхан манай тамирчин ганц сайхан гарч. За энэ ганц сайхан манайхны оног багтаа. За энэ 10 номын тоглолт нь болохоор ерөнхийдөө хойш уртлын хэмжээний хаалтыг илүү хадгалах юм үүрэгтэй. Илүү өршгөөсөө гар сайхан юм тоглолт маань. За энэ 10 номын тоглолт маань болохоор өөрөө бас одоо баг насандаа одоо тэ 10 жилдээ бол ерөнхийдөө солонгост энэ спортыг илүү дэлгэрэнгүй гэж бодож байна. За эндээс ингээд за эндээс яа гарахгүй гансайхан маань туршлага зан өөрийнхөө эсрэг бол том биетэй арай удаан хүмүүсийг албаар яг тэрнийхэн зайр руу норж өөрөө гүйсэн байна л да. Тэгж яж өөрийнхөө хурдаар бол маш сайхан гарч чадлаа. Гансайхан маань бол одоо манай хос хоёрын хийснээр бол солонгост сурж байхдаа өөрөө бас рагби тоглож өөрөө рагби та маш их төртөл болсон. За мөн одоо энд бол бас нэг онцолж бол хэлэхэд бол рагби нэг од хүн гэж бол гэхдээ бас мэдээж байхгүй. Хүн болгон өөр өөрсдийн үүрэг ролтой байдаг. Зарим хүмүүсийн хараа илүү мэдэгдэн, зарим хүмүүсийн хараа мэдэгдэхэд арай хэцүү тийм ээ. Гэхдээ бол
энэ бол бас дахиад сануулхад бол энэ багийн тоглолт байдаг. Тэгэхээр ганц сайхан маань одоо ингэж оноо авах боломжийг бол манай уртлынхан гаргадаг. Тэгэхээр энэ болгоныг бол бас уртлынхан маань оноо авч байна гэдэг чинь уртлынхан бөмбөгөө сайн цэвэрлж хожиж чадчих байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол 15 хүний тоглолт гэж одоо энэ анх гоцолж хилээд байгаа юм нь бол одоо ийм очиж байгаа. За ингээд тав хүлээ харсан баха ингээд ерөнхийдөө нэг оноо тавьж яаж одоо регбигийн хувьд бол ерөнхийдөө гар газар бөмбөг гурав нийлжээж оноо байдаг. А тэр шугамыг давсан ч гэсэн бөмбөг тавигдаагүй нөхцөлд бол тэр оноо биш. А тийм болохоор саяныхаа байдлаар одоо трай аваад нэг оноо бөмбөг тавьсан бол 5 оноо. Тэрний араас саяны конвершн үе саяны өшгөлт хийдэг. Тэр маань ингээд 7 оноо нийлээд бүхэл 7 оноо болд юм а. Тэгээ манай тоглогч маань сая эхнийхээ өшгөлтийг бол алдлаа. За дахин ганц сайхан зайтай хэсэг рүү довтолж явсан. За ардлт манай Пүрүбат тамирч маань. За ер нь бол манай ардлт тоглож байгаа одоо энэ хурдны тамирчид маань бол ер нь харьцангуй рагбигийн 7 хүний төрөл буюу олимпийн төрөлд багтсан маш хурдтай рагби байдаг. Энэ бол 7 хүн 7 минутын дотор тоглодог одоо ийм төрөл байгаа. Энд одоо талбай бол жижигрэхгүй ийм том талбай хэмжээнд 7 хүн 7 хүний эсрэг тоглоход бол нэг хүн доногдож байгаа талбай хэмжээ бол маш их байдаг. Ачаал маш их гэсэн. Ачаал маш их. Тэгэхээр тэр хүн маань фитнесийн хувьд бол үнэхээр энэ тултал сайн байх хэрэгтэй. Дээрээс нь маш их асар их дамжуулалтын болон хөлөөр хүнийг хуурах маш их өндөр чадвартай байх шаардлагатай гэдэг л да. За энэ маань болохоор бөмбөг гарсны дараа одоо лайн аут гэж ярддаг энийг одоо нэг шинэ коридор ингэж үүсгэж багийнхан маань хоёр талтаа ингэж зогсож байж одоо оруусан тал нь ерөөхдөө бөмбөгөө ингэж кодтой дамжуулдаг. Тэгээ эндээс болохоор хоёр талын аль талд бөмбөгөө авч болдог. Ялангуяа бөмбөгөө одоо ингэ талбаас гарсан нөхцөлд одоо нөгөөдлийн баг нь бөмбөгөө тоглолтод оруулдаг юм аа тийм. За энэ багийн тоглогч маань одоо ноосон урагшаа алдсан байна. За энэ дээр шууд тоглолт үргэлжлэнэ. За манайхан хоол сайн гаргаж байгаа хүчит. За энэ сонсон батман. Хойтор манайх маш сайн гаргаж байна. За бүр бол 15-15-20 бүр батман маш олон жил регбер хичээлж байгаа юм сайхан залуу бий. За энэ дэс ингээд бөмбөг хоошоо ингээд гаргаад дахиж одоо бөмбөгийг одоо цэвэрлэгээ бол сайн хийж байна. Бүлэн боллоо. Цэвэрлэгээг хийсэн. За манай хос хоёр өөрөө цэвэрлэгээнд бас орж байна. За энэ Гонконгийн талынхаа хажуунаас орж ирсэн юм. Офсайтыг шугам заачлаа. Сайн ингээд одоо цэвэрлээд бөмбөг цэвэрлсэн багт хажуунаас бол орж иж болдоггүй. Тий. За энэ бол одоо ингэдэг гар дээрээ гişүүлсэн байна энэ тоглогч маань. А толгоогоор өмөргөлдсөн бид хоёр толгоогоор өмөргөлдөж байна. Ер нь одоо жоохон рейсинг ийм их спорт шүү дээ тий. Ер нь ийм их юм бол одоо байх тий. Тий. Гэхдээ манай регбигийн гол одоо зарчим нь болохоор бөмбөгтэй хүн лүгэ одоо таклтад дайрдаг. Бөмбөгтэй хүн лүгэ нэгсэн дайрдаг. Бөмбөггүй хүн лүгэ бол дайрж болдоггүй учраас одоо тэр хүн өөрөө таклд орно гэдгийг мэдсэн учраас ерөнхийдөө бол бас бэртлгийн талаах нь магадлал багтай. Тэгээ одоо Америк бөмбөг бол болохоор одоо бөмбөггүй хүнийг чинь бас таклддаг болохоор арай нэг илүү аюултай байдаг юм уу да тий. За энэ ингээд Монголын багаас дахиад одоо лайн аут буюу одоо коридор үүссэн маань ингээд 8 нүрийн тоглогч маань бөмбөгийг оруулна. За энэ маань болохоор бас учиртай ингээд кодтой хойноо ярддаг. За эдний багийн тоглогч маань дэндүү бидрээс өндөр байсан болохоор энийг бол олон дахин авчаад байсан л да тий. Үгүйсэн манад бол за одоо ингээд та бүхэн харж байгаа эдний багийн бөмбөг бол ерөөсө харагдахгүй. Энэ бол маш их одоо техниктэй доогоор одоо бөмбөгө гаргачихад байгаа. Энийг бид хажуунаас нь орж одоо барьж ийж боломгүй тийм энэ одоо бөмбөг хэн гаргаж байгааг мэдэхгүй. За батмандлаа такл сул орж байна. За энэ дэр. За бөмбөгийн төлөө нэлээд хүчтэй байсан гэж байна да. Тий. Ер нь бол хүмүүс ихтэй ингэж боддгийл та анх рагбид орж ирчээд рагбиг маш их хэцүү спорт энэ одоо амар мөргөлдөд гэд хувцсын солиулал талбай дээр гаргаад бид нартэй бэлтгэл хийлгээлт ихэд нэг мэдхэд л донд орцсон л үзчихэдэг. Тэгэхээр бас яг энийг бол бас хүн болгоо хараад ингээд чатгааргүй гэж бас хэлэхэд бас хэцүү юм чинь. Зарим хүмүүс бол өөр нөгөө хүнээс би жижиг мөртлөө маш их шартай хүнтэй бас их тулаад үзчих дуртай хүмүүс бас байдаг тий. А зарим хүмүүс маш том биетэй ингээд харахад бүр амар уул овоош булчинтай мөртлөө яг ингээд мөрөлдүүлэхлээр айгаа дундуг гэсэн хүмүүс байдаг. Тэгэхээр яг энд бол биеийг нь хараад хүнийг бол дүгнэхэд маш их хэцүү л дээ. За энд одоо манай Монголын талд рак буюу одоо газар бөмбөг байгаа нөхцөлд хүмүүс маань хевцэн хойноо бөмбөгтэй бөмбөгийг оролцсон гэж одоо торгуулж байна л да. Шүүгч хаанаас ирж ажиллаж байгаа юм? За шүүгч маань бол Шотландын 2 дугаар багт одоо өөрөө цагтаа тоглож байсан маш их хашир туршлагатай
олон жилийн туршлагатай. За тэгээд манай рагбигийн холбоонд бас өөрийн хувь нэмрийг оруулж бас манай тамирчдыг бэлтгэхэд хүртэл дөрмийн талаас нь тусалж байсан одоо ийм Робин Толберт гэж хүн байдаг. Канада улсын хүн тийм. Энэ хүн маань бол өөрөө Монголын уул уурхайн компаниудын төсөл дээр бас ажилладаг. Тэгээд одоо бидний урилгаар хурж ирч мэрэгжлийн шүүгчийн үйлчлэгийг одоо биднэрт ингэж хүргэж байгаа юм л та. Өөрөө бас рагбигийн хүн. Дахиад бас ингэ уул уурхайн компани ингээ байгаа юм. Сэтгэлээр бол ер нь бол Монголд байгаа гадаадууд ч гэсэн энэ спортоор маань хичээлээд яхад бол маш их бололцоотой л та. За ер нь үзэгчдийн хувьд бол одоо харин гадаад үзэгчд нэлээд бас ирж байгаа тийм энэ спортыг монголчууд одоо ер нь бас бидний нэвтрүүлгийг үзээд бас бодож байгаа бох та бүхэн хүүхэд залуучууд хүүхд багчууд энэ спортоор хичээл бол бас зүгээр ер нь бол сайхан гоё спорт ч үү гэдгийг бол одоо энэ шин бас хэлий. За ингээд За энэ бол манайх ингэж оноо алж байна. Энэ болохоор за энэ оноо тассан шуумд авсан. Шуумд авсан. Энэ бол шуумд авч оноо авсан. За ерөнхийдөө Вандис клубийнхан маань ерөнхийдөө уртлын нэрээр илүү одоо давтсан. Сая одоо энэ мол гээ. Саяны энэ одоо нэг ингэ тойроод яваад байгаа бүүнөр бөмбөг хаанаа гоо мэдэхгүй. Энэ бол маш их техник ордог, хүч ордог юм юм баама. Тэгээ энэгээрээ одоо манайхыг илүү одоо ингэж хоошник болгож ирсэн тий. Ерөнхийдөө манайхан болохоор ерөнхийдөө энэ задгаа талтай хамгаалалттай монголчууд манараа илүү хойдалтай илүү тээ. Тэгэхээр ерөнхийдөө эднийх маань манаа жоохон сул талыг буюу уртлын гинэр илүү их дайраад байна л да. Эхнээс одоо ингэж харагдаж байна тээ. Яг го энэ бол мэдээж бидний хэмжээний одоо биеийн хэмжээгээр ойролцоо хүмүүс исэн бол бас манах тогтох боломж бол байсан. Гэхдээ энэ яхаг олон жилийн туршлагаар бол одоо манай хос өрийн хэлдгэр техникийн бас асуудал бол байгаа. А энэ бол гэхдээ бас нэг талаасаа манай энэ залуу тамирчдад ч гэсэн маш сайн туршлага болж өгч байгаа. Тэгэхээр бол энэ бол бидний хувьд бол маш сайн давуу талтай л да ер нь цааш. Одоо ингээд тоглолт төрөлдөө явж явах энэ 80 минутын хугацаанд завсарлах ч юм уу одоо ингээд нэг өөрсдөө одоо ингээд төр завсарлах ч юм уу ийм их юм дөрөнд нь ер нь яа. Энд бол ер нь бол ч юм уу тийм ийм заа. За энэ бол оноо зөвхөн оноо авсан одоо энэ үед түр хугацаанд одоо тамирчид байрлалаа авч те тоглолтыг дахин эхлүүлэх нь байрлалаа авахар алхчих энэ хооронд одоо ус өгч болно. Оноо алдсан үед ус өгч болно. Хин нэгэн тамирчин үнхэрийн эмчийн хараа хяналтанд орох шаардлагатай болсон нөхцөл бас тоглолт түр зогсох үед бас иймэрхүү түр зогсолтыг бол хийх боломжтой. За бас хүмүүс ингэдэг гайхчих واخа тий энэ одоо нэлийн том гидтэй манай энэ нэг нэврийн залуу маань энэ бол одоо ерөнхийдөө хамаагүй одоо энэ скрам гэдэг одоо энэ хавч барилдаан дээр бол ерөнхийдөө мас их тий иймэрхүү одоо том тоглогч маань маш хэрэгтэй байдаг учраас нэг төр маань хоошо төлхүүлэхгүй одоо техник сайтай байдаг энэ дээр бол ерөнхийдөө бол жим болгох илүү их сайн багцсан сайн байна одоо энэ тоглогчоос маань жоохон цус гарсан тэгээ тоглолтыг жоохон шүүгч бол одоо зогсоосон байдалтай байна. За энэ хүү жуул гэж тамирч маань бид нартэй 2005 2006 оны Манила Тенс, Каулун Тенс гэж Филиппин, Гонконгд болж ирсэн олон улсын тэмцээнд бас бид нартэй явж одоо тэмцээнүүдэд оролцож ирсэн. Тийм болохоор бид нар бол бибинийгээ маш олон жил сайн таних учраас бол энэ үнтэй ойлголцож тоглоход бас их амар байсан. Тэ ерөнхийдөө анх бас монголчуудад маань ер нь рагбиний талаар бас нэлээ олон дөрмийн талаар бас их зааж өгч ирсэн юм залуу юм л да. Тэгээд одоо Монгол гэр бүлтэй болоод Монголд ингэж одоо ажиллаж амьдарч байгаа юм залуу би. Цааш тааштай одоо монголчуудтайгаа тоглоно гэдэгт итгэлтэй байна бид нар. За тэгээд ингээд цаашихаа бид нар одоо заминдээ сууж байгаа тоглогчтой танилцуулах одоо 16 номер Бэлэгбаатар, 17 Жамба, 18 Батхүлэг, 19 Инх Хамгалан, 20 Дэлгэрхүү, 21 Гантлаг, 22 Дэрхчав гэсэн юм одоо сэлгээний долоон тоглогчтой ингээд тоглолт үргэлжлүүлж байна. За ингээд тоглолт бөмбөг манай баг чиглэжин. За хүчит. За энд хүчит бол маш сайхан офлоуд буюу такл дээрээс бөмбөгийг гаргаж авч чадсан. За энэ дээрээс за хүн сайхан маань орж. Оноо авчээ. Оноо авч байна. Энэ бол support буюу одоо дэмжиж бибинийг араараас нь дэмжиж орж ирснээр энэ сайхан оноог авч чадлаа. Манай Жавхлан Баяр гэж одоо тамирчин маань жигүүр дээрээс маш сайхан бөмбөгийг тавцсан. За энэ дээр бол хүчит оноог авсан юм байна. Ерөнхийдөө тоглолтын одоо довтгоо гэрчлүүлсэн маань одоо энэ 13 номертай хүчилгээ тоглогч маань байна. Энэ тоглогч маань маш хурдтай юм дисгэлтэй тоглогч бий. За тэгээ Жавхлан Баяр маань маш сайн гарсан байна юм. Одоо энэ далаж буюу винг буюу далаж гэсэн номер дээр тоглож байгаа юм залуу байна. За энэ дээр бөмбөг зөрөөд хүчит дахиад аваад оноо.
За энэ бөмбөг заавал газар тавьчихэж энэ бол оноо гэдэг. За ингээд конёшны ганцаархан маань өшлөх гэж байна. Ингээд дахиад. За нэг оноо боёо саний биеэрээ тавьж байгаа оноо бол 5 оноо авдаг. Аа тэгээд энэ дараагийн бонус өшгөлд нэмэлт өшгөлд нь хэрвээ орсон нөхцөлд 2 оноо авдаг байгаа. За ганцаархан өшгөлсөн. За өшгөлт амжилтгүй болжээ. Хажуугийн хоёр шүүгч бол шонгийн ардалд зогсож хөндлөн шонгийн дээгүүр давсан уу хоёр шонгийн дундуур орсон уу гэдгийг одоо хоёр талаас нь нягтлж үзэх хэрэгтэй. За тэгэхээр хоёр хажуугийн шүүгч маань хэрвээ тугаа өргсөн нөхцөлд бол оноо орсон гэж одоо тооцох ийм ёстой байгаа. За ер нь ингээ Монголынхаа багийг хараад хахад бөмбөгийг ер нь их хоошоо гаргаж төлхөө хоошоо хойтлыг нэрээ довтвол маш их довтлогоо сайн болох үед ерөнхийдөө ингээд одоо үндэслэлээр харагдж байна ингээд. Ерөнхийдөө манайхан хамгаалалтаа урдуурасаа ингээд хойтлороо довтлох юм бол ерөнхийдөө боломжгүй зүйл гэж алга байна да. За энэ тоглогч маань болохоор олон улс бас нэлээд олон улсын регби тоглож исэн Хонконгийн хамгийн дээд элит дивизионд ингээд элит багт дивизионд тоглодог ийм тоглогч байгаа. 15 номертой энэ одоо Өмнөд Африкийн тоглогч маань байгаа маа. За ингээд дахиад Хонконгийн баг маань ингээд дотлоход орсон байна. За энд бол маш хариуцлагагүй дамжуулалтууд бас явж л байна. За Улаанбаатарын бол одоо өөртөө маш сайн хамгаалч чадчихын одоогийн байдлаар. За хамгаалт бол одоо зөвхөн мөргөхтэй бол биш байдаг. Энэ бол маш их зохион байгуулалттай байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр хамгаалтынхаа шугам буюу дээрэс нь бас энэ хин хин ямар хүмүүсээ авч хамгаалж байгаа гэсэн одоо энэ суугаа хүртэл тааруулж одоо зогсох хэрэгтэй байгаа. Тэгэхээр эндээс за энэ маш сайхан орж ирсэндэ хажуу талаас бөмбөгө алдчих واخ юм. За энэ тамирчин маань. За олж одоо явсаар хагаад Улаанбаатарыг нилээн хоош нохруулж чадлаа. За тактик манай зол хоёр маш сайн гүйцэтгэлээ. За одоо ерөнхийдөө та бүхэн ингээд харж байгаа. Одоо наатын тоглогч бол тоглолтод орохгүй. Энэ бол одоо офсайд буюу за давуулж ишгэлсэн. За энэ онооны шугам дээр очиад. За энэ бол оноо биш ээ. За энэ 22-оос ишгэлэн тийм ээ. Ерөнхийдөө регбигийн гол онцлог мэнь болохоор бөмбөгийг дандаа хоошоо дамжуулдаг. Дандаа хоошоо дамжуулж одоо хойноо байгаа үнлүүд дамжуулдаг. Одоо урагшаа дамжуулах юм бол энэ бол одоо сагсаар нэг гэсэндээ хоёр зал буюу одоо дөрвийн бус алдаа гэсэн үг ээ. Бас бөмбөгийг урагшаа алдаж болдоггүй. За ингээд дөрвийн дагуу 22-ын шугамаас дахин тоглолтыг эхлүүлнэ. Энэ бол бас рагбигийн нарийн дүрмүүдийн нэг байгаа. Одоо хамгаалж байгаа талын тамирчин маань эсрэг талаас өшгөлж ирсэн бөмбөгийг өөрийн онооны шугаман дээр одоо тавьж байгаа нь бол ингэж тоглолтыг эхлүүлдэг байгаа. За энэ фулбек буюу хамгийн артлын хүмүүс одоо бөмбөгийг тоглолтод оруулж байна. За энд маш сайхан таклик хоёр талаас нь хийж байна. Нэг нь хөлний доогоор орж нөгөөх нь дээгүүр орч одоо маш сайхан таклик. За эндээс дээрээс нь маш сайн дэмжиж орж ирсэн учраас эсрэг талын тамирчин 3 секундын дотор бөмбөгөө тавихыг нь хорж зогсоосноор одоо манай талд бөмбөг шилжиж байна. За маш сайхан таклик 4 номертой залбаа маань гүйцэтгэлээ. Ингээ тоглолтын бөмбөгийг Монголын талд ингээ шилжүүлж чадлаа. Амжилттай хамгаалт боллоо. За бидний хувьд тэгээд одоо цэнгэлдэхтэй энэ тоглолтыг бас хийж чадсандаа бол маш их сэтгэл хангалуун байгаа энэ одоо. За энэ бол өөртөө маш сайхан мөрөлдөөн өнөө хосоор өөрөө хийж байна. Яг өөдөөсөө гүгд орж ирсэн нэг бол марклин гэж ярддаг. Одоо өөрийнхөө эсрэг номерыг бол барьж авч. За тэнд бас бөмбөгийг булааж авах гэж үзсэн боловч амжилтгүй болж байна. Манай хүчит бас Золоо байна. 12 номертой тоглогч Золоо юм байна. Туршлага заанаа бас. За алдсан манайх болоор алдсан. Сайн гарч ирлээ. Хонконгийн тал дагцаа сайхан таглаг орлоо доо. За энд бол Улаанбаатарын тал бол маш сайхан хамгаалалтыг үзүүлж чадчихна. За бөмбөгийг тавих хөстөө байсан. Хонконгийн тал бөмбөгийг тавиагүй гэж үзэж эсрэг талдаа буюу Улаанбаатарын талд бөмбөг шилжиж байна. За рагби бол одоо зөвхөн ингээд мөргөлдөд байхаас гадна бол маш их тактикийн асуудал бол. За манайх дахиад хоошо гараад манай 11 номертой тоглогч Жохлон Баяр маань одоо маш сайхан оролт хийж байна. За энд бол одоо ингээд за бөмбөг ари эсрэг талынхаа хүнд бол дамжуулчлаа. За тоглож хашаа үргэлжлэнэ. За манай 12 номертой Зол Баяр энэ маань одоо нэлээд импакттай тийм одоо хүчтэй сайн тоглогч байгаа. За энэ Гонконгийн талынхан бол нэлээд бас цуцаж талбай дээр байгаа тамирчдаа нэлээд бөмбөгийг дагаж гүөхөд хэцүү болсон бололтой алхаал яваад байгаа харагдана.
За ерөнхийдөө 19 номер бол багийн гол одоо найруулагч буюу одоо холбон тоглогч. 10 маань одоо багийг бүгдийг одоо холбодог, арт уртлаа холбодог юм тоглогч. 12 номер маань ерөнхийдөө артлын багийнхны одоо нэгтралтаа байгаа тэр хамгаалтыг сэтэлдэг одоо хүчтэй хурдтай том бие юм тоглогч маань байдаг. А тэр тоглогч бол манай Золоёр дүү маань одоо ингэ сайн тоглосон. Ерөнхийдөө 13, 14, 15 номерууд болохоо илүү хурдтай. Одоо юм онгорхоо талбад их сайн тоглох хурдан хүмүүс байдаг юм хэдөө. За ингээд Монголын талд одоо дахиад line up буюу нөгөө коридор маань болсон байна. Одоо Монголын таг бага тоглолтыг бөмбөнд одоо тоглолтоо оруулахар ингээд бэлэн болсон байна. Ерөнхийдөө манай Монголын багийн tackle буюу одоо энэ contact бол ерөнхийдөө их сайн байгаа. За бөмбөд дахиад алдсан байна. Амжилтгүй болж байна. За эндээс за энэ талбаан гадаа шугамыг гаргах гэж ирсэн учраас талбаад тоглолтыг үргэлжлүүлэхин тулд бол гадагшаа гисэж байгаа. За гансаахан маань. За дахиад хоош гарлаа. За бөмбөг бол ингэж л гаргах юм аа одоо. За батман боломж. Ихтэй дээ. Дахиад алавч руу гаргасан манайхан. За батман тал маань бол одоо суур хүч шил бол маш хүчтэй энэ тамирчин маань бол эрдөөсөө хөл дээрээс унахгүй. За рагбигийн нэг онцлогийг бол дахин ярихад бол энэ спорт маань тамирчин хүнээс зөвхөн одоо нэг тийм том цээж, том гар байхаас гадна бодол маш сайн одоо биеийн хүч тийм ээ. Суур хүчүүд буюу одоо гидсний булчин, нурууны булчин, өгзөг одоо хөлний булчингууд хүртэл маш сайн байх хэрэгтэй. Одоо ийм хүний одоо байх ёстой булчингуудыг бол маш өндөр хэмжээнд бол шаарддаг байгаа манай энэ спорт. За энэ Хонгогийн багийн тоглогч байна. Жохон таклд орсон байна. Жохон ингээд амсгалгаж жохон төвөгтэй баг шиг байна. Ерөнхийдөө ингээд тоглолтын дондор бол эмчиг хизээч дуудаж болно. Тэгээ Хонгогийн багийнхан маань болохоор ер нь 35 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. А тэгээ сэлгээг бол эдгээр ерөнхийдөө одоо байнга хийж гисэн те. Одоо нэг тоглолт нь жохон одоо жохон одоо ядарх төвшөнд очингууд ерөнхийдөө тоглолтыг бол шууд солио маш хурдан хурдан хийгээд байсан л да. Тэгээ манай тоглогч маань бол нийт 22 тамирчин та. Тоглолтыг болохоор яг олон улсын дүрмийн дагуу нэг гарсан тоглож дахиж бол орохгүйгээр ингэж тоглосон. За ингээд энэхүү тоглолтын маань өмнө болол одоо манай бас энэ бол рагби фестивал гэж одоо бид нэр албаар нэрлсэн. Яагаад гэхээр энэ бол нээлттэй хүн болгонд бас үзүүлэх зорилгоор бид нэр бол энэхүү тэмцээнийг зохион байгуулсан. Тэгээд энэний өмнө бол бид нэр бас өсвэрийн аварга шалгар болох тэмцээний тоглолтууд мөн охтуудын тоглолтууд тийм ээ. А дээрэс нь ирсэн үзэгчдэг бас рагбиг өөртөө оролдож үзэх боломжийг нээж одоо талбай дээр бүх ирсэн үзэгчдийг хүртэл одоо оролцуулж чадсанаар бол маш сайхан амжилттай зохион байгуулж чадсан гэж бодож байгаа. А тэгээд энэ зохион байгуулалтын бүх ажлуудыг бол манай рагбигийн холбоо болон манай оролцож байгаа тамирчид бүгд хийж одоо өөр ямар нэгэн гадны одоо хүмүүсийг оролцоогүйгээр бид нар өөрсдөө ийм том хэмжээний тэмцээнийг зохион байгуулж чадсан гэдгээрээ бас бид нар ч гэсэн бас эндээ сэтгэл хангалуун тамирчдаараа ч гэсэн бас маш их бахархаж байгаа. Одоо энэ тоглолт нь бол мэдээж хамгийн тэр тэмцээнийхээ хамгийн гол тоглолт байсан ч гэсэн энэхүү одоо өдрөлгийг маш амжилттай болгоход бол манай өсөр үеийнхний тоглолт ч гэсэн маш их том үүрэгрэл бол гүйцэтгэж чадсан тийм ээ. Тэглэх юм. Ерөнхийдөө манай октоудын хоёр баг одоо хан уул анхдагч хоннууд гэсэн хоёр баг маань бас хоорондоо тоглоо 2-2-ийн харьцаад октоуд маань тэнцсэн байгаа. А тэр мэнь одоо 7-гийн хүн буюу 7 хүнтэй одоо Рёдежинерогийн Олимпиас хойш ерөнхийдөө 7 хүн төрэг би мэнь Олимпид орсон шүү дээ. Тэрний төрөлтөөр тоглож ингээ 2-2-ээр октоудын маань баг тэнцсэн байгаа тий. Ерөнхийдөө дараа нь манай Батмандал багштай анхдагч хоннууд Инх хамглан багштай хан уул бас рагбигийн клубтай ингэж хоорондоо тоглолт хийж анхдаг чоннууд маань 5-3 хацаатай хоцсон. Тэгээд одоо шилж явах цомыг одоо ингэ манай ерөнхий дасгалжуулагч Батбаяр ах маань ингэж гардуулсан байгаа. Бас дасгалжуулагч талаар ярихад бас олон жил одоо манай Батбаяр ах маань одоо Английн бас Лондонгийн бизнес скулийнхаа клубт бас ингэж олон жил тоглосон. 10 жил шахуу тоглоод одоо ингэж ерөнхийдөө манай өдрөл зүйлээр ингэж ажиллаж байна. Батбаяр ахтай бас ингээд сайн дасгалжуулагч хийсэн баярлалаа гэж хэлье. Тэгээд ингээд манай энэ тэмцээнийг ер нь зохион байгуулахад манай холбооны бас менежер Жаргал сайхан гэж залуу маань бидэрт бас их тус дэмжлэг өгүүлсэн байгаамаа. За ингээд ерөнхийдөө тоглолт бөмбөг маань одоо Хонконгийн багийн талд байна. Манайхны тэр скрам яа сайхан орж ишвэн ган сайхан. За энд бол маш их такл буюу одоо
мөргөлтүүдийг бол маш олон төрлөөр одоо хийж байгааг одоо харж болохоор байна. За хүмүүс бол нэлээд олон мөргөлтүүд хийсээр байгаа одоо ер нь эхнээсээ бол бас цуцж байгаа нь харагдчихлээ. Ерөнхийдөө такл гэж зүйлийг бол одоо ерөнхийдөө хөлний доогуур маш хийвэл сайн. Тэр тусам одоо том тоглогч юм. Учир нь одоо дээгүүрээ тоглогчд бол маш одоо жинс ихтэй ерөнхийдөө өндөр том тоглогч болохоор ерөнхийдөө доогуур хөл рүү их орвол одоо нөгөө багийнхаа давтлагыг их зогсоохот амар байдаг. За ингээ манай 22 дотор ингээд айлынх нь бөмбөгийг оруулж одоо Гонконгийн талд бөмбөг шилжсэн байна. За ингээд бас нэг Монголдо тэмцээн хийхин нэг онцлог хэвэл одоо өөрийн туршлагаас ярихад бол Монголдо ямар нэгэн тэмцээн уралдаан хийхэд бол Монгол хүмүүс бол одоо үзэж байгаа хүмүүс бол өөртөө тоглож байгаа юм шиг одоо тэгж омогшиж тэгж одоо сайхан дэмжиж чаддгаар бол маш сайхан онцлогтой гэж бид нар бас үздэгин. Ягаад гэхээр бид нар бол өөр улсуудад одоо олон улсын тэмцээнүүдэд бас оролцож ирсэн. Узбекистан, Казахстан, Шанхай, Гонконг, Филиппин гэдээ одоо маш олон тэмцээнүүдэд оролцож явж ирсэн. Энэ үед бол одоо Монгол хүмүүс хаа байна? Тэр газараа Монголыг ингээд оноо авах гээд юм уу? Давуу талтай тоглож байгааг ингээд харахаар л ингээд омогшол одоо орилж байгаа нь одоо улам ингэж нэг цэс хөөр гэж одоо яадаг. Одоо энд одоо манай энэ тоглолтын дээр бас ирж үдсэн хүмүүс маань ч гэсэн рагбиг айгу маш их хүмүүс нь бол одоо рагбиг анх удаага үдчихсэн хүмүүс байсан. Тим мөртлөө тэр тусмаа шахуу ер нь бол маш их одоо дэмжиж тийм ээ дуу их чанга байсан л та ер нь бол. Тэгэхээр одоо тамирчин хүнд бол тэр тэлцэн хувьд бол бас маш их дэмжлэг болж өгдөг. Тийм ерөнхийдөө ингээд миний ч гэсэн хувьд одоо өөр талаар ингээд 2010 онд бид нар Гонжуго Ази севенсээр одоо долоогийн төрлөөр ингэж явж исэн. Тэгэхэд манайх одоо Японы багтай анхныхаа тоглолтыг хийгээд яг одоо Олимп Азийн Олимпиад утгаараа ч юм уу 35 мянган хүн бол тэр тоглолтыг бол үзэж сонирхсан тий. Тэгэхэд бол ерөнхийдөө бол одоо тийм айж сандрах жоохон дотроо нэрвдэх юм бол огт байгаагүй. Учир нь бол тэрийг бол бид нар тоглолтонд бол хамгийн анхаарал тэр бол бидэнд ямар ч хамаагүй. А Монголд байхад одоо бид нар тэр нэг одоо 400 500-аад одоо үзөгчд байсан гэхэд бол бас тодорхой хэмжээний хүн бол нутагтаа гэдэг утгаараа бол бие барих тийм юм бол ажиглаж ийлээ байд юм хэлээ. Айл бол хожигдохгүй шүү. Хариуцлагатай тий. Ерөнхийдөө нэг монголчууд манд ерөнхийдөө бол ярьдэн шүү. Бид нар хэрвээ нутагтаа хожигдох юм бол одоо магадгүй тий. Одоо манай энэ рег бих мань явахгүй ч юм уу шаста ерөнхийдөө тийм юм чааста бол маш их бид нар тэмээс бол аа. За энэ 15 ноогийн тоглогч байна тий. Маш энэ одоо Алтүмийн ярьсан өмд давхар тоглогч байна. За энэ манай Манла. За одоо энэ тоглогч байна бас хүчний талдаа маш сайн юм тоглогч байгаа. За тэгээд одоо ер нь бол Монгол хүний бие онцлогт бол үнэхээр тохирсон ийм спорт байгаа даа тий. Тэгэхээр одоо энийг бол тэгээд өшөө одоо за Монгол талд дахиад хоош хойд байгааг нэгээр яваад хэллээ. За дахиад явахсан баяр 11 номертой. За сайн тоглоо. Яа харахгүй. За манайх ингээд ерөнхийдөө хоошоо гаргачихад бол ерөнхийдөө оноо бол ерөнхийдөө боломжтой байгаа. За энэ тоглогч маань бол бас 2010 оноос хойш 7 сар буюу нөгөө 7-ын тоглолт төр их тоглож байгаа өсгөрүүдтэй юм болж байгаа. Одоо хан уул дүүргийн Рэйбигийн багийн одоо бас багийн ахлагч юм залуу байгаа. Хойдлыг одоо 11 номер маш сайн гүйдэг юм тоглож байгаа маа. За ингээд энд бол илт одоо за тав хүн бас харж байгаа ингээд давуу болж байна. Цаашаа гаргаад энд нэг хүнийг ингээд за такл бол маш муу хийсэн байна Гонконгийн талын. За энд бол хүүцээгүү. Ингээд одоо энэ нүг хөлөөрөө хуурсан. Хөлөөрөө хуурч. Тий, хурдаар бол за яа харахгүй манай тэгэлээ Жавхлан Баяр маань өөрөө бол жигүүрийн тамирчин л та хурдан байх ёстой. А өөрөө ч үүргээ маш сайн биелүүлж чадсан. За гансайхны. Биелж өгдөө. Үшиглэлт. За оноо олсон байна. За ингээд Монголын тамирчид нь нийт 3 тройо авчуу да. Зөвхөн энэ юуны за энэ бол бас анх удаага онцлж хэлэхэд бол бид нэр Монголдоо өөрсдийн яг рагбигийн шонгоо байрлуулад гадаадын багаа хүлээж аваад ингээд альбиосор бүр 80 минутынхаа бүр альбиосны тоглолтыг хийсэн нь бол анх удаа гэж бол хэлж болно. Тийм учраас бидний хувьд бол маш их том хариуцлага байсан. Эн дээр манай Арын Альпныхан бол ялангуяа маш их хүч зарж одоо цаг нарга одоо ажиллаж чадсанаар одоо энэ тэмцээнийг амжилттай болгоч чадсан байгаа. За энэ дээр дахин Улаанбаатарын
тавталгаа бол явж байна. За Жавхлан Баяр маань. За тэгээд рагбигийн бас нэг сонирхолтой хэлэхэд бол одоо энэ их зууралтыг одоо тэсвэрлэх хэмжээний бас хувцс байх хэрэгтэй байдаг тийм ээ. Тэгэхээр одоо ийм том том жинтэй хүмүүс бие биенээ татаж чангаагаад яж захт одоо хэр оргийн бодлолк бол шууд урагдана. Тэгэд бол энийг бол албаар цаанаасаа рагбигийн тусгай үйлдвэрүүд байдаг. Бренд үйлдвэрүүд. Тэндээс бол бид нар бас захиалж хийлгдэг. Одоо мөн ялгаа авахгүй манай Улаанбаатарын дайчид бол энийг бол Playmore гэж брендинг хувцаар бас хийж өмсгөлөө хийсэн байгаа. За Хонконгийнхан бол мөн адил бас Playmore байсан санагдчихээн. За тэгээд үүн дээр бол онцолж хэлэхэд манай тамирчид бол одоо ингээд бэлтгэл хангаад одоо дараа дараагийн тэмцээнүүдэд ер нь харж тооч хэлж эхлээд дотоодын тэмцээн уралдаанаа ч гэсэн бид нэр товаа гаргаад ингээд одоо явж байгааг бас хэлэхэд таатай байна. Бид нар бол одоо 9 сараас бол шинэ сезон эхэлж байгаа учраас одоо 9 сараас бол бид нар өмнө ялангуяа өшөө залуу тамирчдыг өшөө ирж оролцоосаа өөртөө сорьж үзээсэ тэгээд манай бэлтгэл дээр хэрвээ айж имээгээд ямар нэгэн байдлаар санаа зовж байгаа бол зүгээр бэлтгэл дээр хурж ирээд үз бидний бэлтгэлийг холоос хардг юм ойрхоноос очиж үздэг юм уу очоод өөртөө биеэрээ үзчих заавал орох тийм заавал орох шаардлагагүй тийм зөөлөн бэлтгэлүүд дээр н ороод үзчихэд хатуу бэлтгэл дээрээс нь төр одоо болчихо тийм э дараа нь жоохон туршлах сууж иж орж ирэй гэж бас болно. Манай тамирчдаас бол одоо залуу хүмүүс маш их байгаа болохоор бид нар ч гэсэн харж байгаа одоо жил болгон өөрсдөөх нь биенэл бол том болоод байгаа хэвгүй. Тэгэл одоо зарим нь бол арай өмнө жим багтаа байж байгаа одоо жин маш их том болоод одоо энд манай үсэрч одоо энэ 4 номер хийж байгаа Наранбаатар гээд одоо залуу маань ч гэсэн 5 номер хийж байна. Наранбаатар гээд залуу маань ч гэсэн бас одоо залуу тамирчин байсан одоо энэ тэмцээний үеэр бол одоо өөрөө жин хурд бэлтгэлийн хувьд бол маш сайхан бас хангагдчих ингээд орж ирсэн учраас бас их бид нар ч гэсэн бас их урам зориг өгж байгаа л доо. Мас манай залуу тамирчдээ бас гарч ирж байгаа юм байна гэж одоо бас бид нар үзэж энэ дээр бол болж байгаа. За энд бол одоо Хонконгийн талын бол ээлжид товтлогоонууд бол болсон хэвээр энэ. За Хонконгийнхан бас нэгэн задгаа замбраагуу тоглосон. Яа энэ нөгөө өмд авах тоглогч мэн бөмбөг авсан байна. За энэ хуурлаа. За дотор талтаа бол авах хэрэгтэй байдаг одоо энэ хамгаалалт. За энэ оноо авсан байна. Энэ манайх нэлийн одоо ингэж хариуцлагагүй жоохон хамгаалалтын алдаа ажиллаа л дээ. Задгаа ингэж нэгтгэх хэрэгтэй амьд урд хойноо ингэж зогсноор бол энэ тоглогч юм байна. Хойд бол ерөөдөө хүл маш сайтай. Толгой маш гудалтай тий. Тий, ерөөдөө багийн сайтай тийм ээ. Багийн ерөөдөө гол цөмөнд энэ тоглогч байсан л да. Ерөөдөө энэ Vans клубийн тий. За энэ тамирчин маань тэгээд ээлж тоног авч өөрөө бас өшгөлж конвершн хийх гэж оролцсон боловч одоо амжилтгүй боллоо. За бид нар бол ийм үед бол паниктахгүй яа бас монгол хүмүүс ер нь бол бас оноо бариулаад ирэхлээр паниктал хоорондоо хэрэлдэж дундаг одоо ийм туршлага бид нар ч гэсэн бас байгаа. Аа тэгээд энийг бол байдаг ялангуяа Ахмад одоо тоглолтын туршлагаар олон жил үдсэн ийм хүмүүс бол залуу тамирчдаг аль болох одоо сэтгэлийг нь тайвшруулж явах хэвээр оноо бол дахиж нөхөх боломжтой гэдэг бол сануулж авахгүй бол одоо энийг хүн мэдж байгаа ч гэсэн бас паниктдаг юм бол байдаг тийм. Энэ бол одоо тийм цэвэр сэтгэл зүй туршлага аа тэгээ хүлээцтэй байх одоо ийм олон юмнууд бол тоглолтыг бол яг хочход тоглолт ойрхон байгаа үед бол ийм юмнууд бол тоглолтын хоч хочгүй гэдэг ялгааг бол яг гаргаж игдэлтэй. За энэ ганцаар. За ерөнхийдөө тоглолт за тоглолт маань бүмэг дахиад авсан маань ерөнхийдөө тоглолтын нэгдүгээр үе бол нэг үе маань 40 минутаар ингэж үргэлжлэдэг байгаа тийм. Сэлгээ бол 7 сэлгээтэй. За манайхан одоо уртлын гинээр давталж хэлж байна. За энд бол нилээн л уртлаар давмгаалсан тоглолтууд болж байна. За манайхан дахиад хоош бөмбөгийг гаргалаад за энд 8 номерт 22 маань дундуур орж ирэх гэж үзсэн бол бас марк лулсан байсан байна. За энд цаашаа одоо зайруул явах хэрэгтэй одоо манайхан аль болох за батмант за энд бол батмантлыг маш сайхан тагталтж байна. За би энэ бөмбөг барьж байгаа тоглолчтой бол бас олон жил тоглож байсан л да. Энэ маш олон жил тоглож байгаа юм залуу. 12 номертой Хонконгийн футбол клубын дээд лигт тоглодөг юм залуу байгаа. Манай ах суур олон Боёнгор аймгийн Арслан Их Утнар бол 2008 онд Хонконгийн клубт одоо очиж туршлага солилцож
бас тодорхой хэмжээний хугацаанд клубт нь мэрэгчлийн хэмжээнд тоглож одоо туршлага судалсан байгаа тийм үү? Түрүү бас товчхон яриад өнгөрсөн 9-р сард зохион байгуулагдах дотоодын одоо тэр өрсөлдөөний талаар тийм. Магадгүй хүүхд залуучууд одоо энэ зүгээр нэг тэмцээнд ороод үзэх юмсан ч гэдэг юм зүгээр ийм төрлийн тэмцээн үзэх юмсан ч гэж яаж магадгүй шүү дээ. Хаан болох уу? Ямар хүрээх хамрах уу энэ талаар? За энд бол одоо манах байгаа тамирчдаа бол одоо хоёр клуб маань бол албан ёсоор одоо нэгтцсэн үйл ажиллагаагаа явуулаад одоо байж байгаа. Дээрээс нь бол манай тамир туршлагатай өгшөө юм олон тамирчд байгаа. Тэгээ бидний зорилго бол одоо дөрвөн клубээ хоорондоо өрсөлдөж маш сайн өрсөлдөөнтэй тоглолтуудыг хийх одоо ийм зорилготой ажиллаж байгаа. Аа дээрээс нь ташмд ортод бол одоо олимпийн орооны хажуу байрлах бейсболын талбарт бол бид нэр одоо байнгын бэлтгэлээ хийдэг. 3-р өдрийн 6 цагаас хагасын өдрийн 10 цагаас тэгэхээр өнөөдөр 6 цагаас бол бас муу адилаа бэлтгэлтэй. Аа тэгээд энэхүү бэлтгэлдэр маань бол ер нь нээлттэй энэ бэлтгэлдээ залуус одоо сонирхсон охид залуус бол хурж ирж үзэж бэлтгэлийн хувцастайгаа ирэх юм бол өөртөө сонирхож бас хийх боломжтой байгаа. Тэгээд бүртгэлд ороод ингээд явсан нөхцөлд бол клубийн хэмжээний тоглолтод бас оролцох боломжтой. Мэдээж бол залуу тамирчдыг тэмцээнд оролцуулахад хамгийн том ялгаа нь бол тэр тамирчид маань дүрмийн ойлголт маш сайтай байх хэрэгтэй. Аа тамирчны хувьд бол кондишн буюу одоо яг энэ тоглолтын нөхцөлд бэлтгэх хэмжээн дээр бас очижээч энэ тамирчид орохгүй бол одоо зүгээр энгийн залууг одоо юу гэдгийг аваачаад энд тоглуулах юм бол нэг 10 минутын дараа бол нилээх бэртэлтэй болоод маргааш нь одоо бос чадхааргүй болчих юм уу одоо боссоод ирэх магадлал эрсдэл бол байгаа тийм ээ. Энэ бол яг бол бас тийм болно гэсэн үг бол биш. А тийм учраас бид нар бол дөрвөн клубээр одоо хоорондоо өрсөлдөж дотоодын лигээ тогтмол явуулах одоо ийм зорилготой явж байгаа. А дээрэс нь бас бидний энэ бэлтгэл сургалтанд үргэлж одоо дэмжлэг туслалцаа үзүүлж явж байгаа. Хамтарч ажиллаж байгаа бейсболын холбооныхондоо ч гэсэн бас ташмд бас талархлаа илэрхийлмээр байна. Одоо энэ бүх бэлтгэл сургалтын маань бас боломжтой болгож бид нар одоо бас өөрсдийнхөө шонг бейсболын талбайд бас байрлуулсан байгааг тоолоход бас таатай байна. Одоо энэ бол маш сонин санагдах бах ингийн хүний нүдээс бол харахад. За энэ дээр бол сая нэлээд том алдаа болсон л доо. Миний хувьд бас их өшгөлсөндөө маш их гайхсан. Учир нь а тэндээ цаг хараад хүн сууж исэн тэр тоглогч цагчин залуу маань цаг гэж бодоо микрофоноор хэлсэн. Эхний ахсыг дууслаа гэж тий. Эхний ахсыг дууслаа гэд. А тэгэхээр шүүгчийн маань өөрийнх нь одоо бугын цагаар явж исэн. Тэгээд бөмбөг ирэнгүүт нь одоо ингээд би ингээд бөмбөг гарангуут одоо цаг зогсоо шүүгчийн шүгэл дуугардаг гэсэн. Гэтэл шүүгчийн цагаар явжсан болохоо шууд тоглолт ингээд үргэлжлүүлчихэж байгаа. Эн дээр бол одоо өшгснээ гадараа миний царай бол нэгээд одоо ховсгий гэж бацал та тий. Бараач. За гэхдээ энэ дээрс бол бид нэр хичнээн тэгэж жижиг алдаа хийсэн ч гэсэн энд бол ямар нэг оноо алдах юм уу янз бүрийн муу үр дагавар бол байгаагүй одоо эндээс саргад бол манах буцаад хоошоо дахиад маш сайхан гарцсан. За. За ингээд одоо ерөнхийдөө тоглолтын цаг дуусах байгаа хаа. Тоглолтын 1-р юм байна тий. За шүүгч бол тий тоглолтыг шууд тоглуулах тийм тохиогдсон байна. Шүүгч бол тоглож яа гэсэн байна. За энэ бөмбөг талбайгаас гарсан. Тий, хөл бөмбөгөөс яг уу зүгээр хөл бөмбөгтэй одоо мэдээж харьцуулж зүгээр ойлгуулхад бол хөл бөмбөгт бол бүтэн цагнд дуусахад бол шууд талбайн дундаа бөмбөг хаач явж байгаа самаагүй тоглолтыг дуусгадаг. Харин рагби дээр бол ямар нэгэн зогсох талбай дээр одоо алдаа гарах юм уу бөмбөг талбайгаас гарсан нөхцөлд л одоо рагбигийн тоглолт зогсдог. Ерхэд цаг сонгоно гэсэн ойлголт бол ерөнхийдөө байхгүй л дээ үе дээрээ тий. Ерхэд бөмбөг тоглолтоос гарлаа идэхгүй байлд болоод ихэд бол цаг одоо бүтэн 40 минут дууссаны дараа бол. За одоо ингээ ерөнхийдөө 2 дугаар үед бол багууд маань сэлгээгээ хийж эхэлнэ. 2 дугаар үеийн дундаас тий. Ерхэд 1 дугаар үе нь ингээ дууслаа. Одоо багийнхан бас жоохон тактик хадлагаар ярилцах нэг 5 минут байгаа. За сэлгээ хийнэ гэдэг бол одоо нилээд нь тоглолт хийсний дараа бол одоо туршлагдсан. Тэрэн дээр бол одоо сэлгээг бол маш сайн бодолцож одоо рагбигийн нэг онцлог бол тамирчин хүмүүс маань нэг суусан бол ахиж гарч ирдэггүй. Тийм учраас сэлгээ хийнэ гэдэг бол маш том хариуцлагатай. Энэ бол тоглолтын үр дүн бол шууд өөрчлөх боломжтой гэдэг учраас бол
сэлгээг бол маш сайн бодолцсон. За энэ дээр бол бид нэгдүгээр ахсаасаа хоёрдугаар шилжихэд бол үндсэндээ нэг ч сэлгээ хийгээгүй. Тэгэхээр хоёрдугаар ахсыг эхлүүлэхдээ бол ямар ч сэлгээгүй. Яг тэгэхээр талбай дээр байсан тамирчид маань бол бас өшөө жоохон тоглох хэшөө хэдэн минутаас үүсэх энергитэй бол байсан, хүч чадал нь байсан. Аа тэгээд онооны хувьд давуу талтай. Ер нь одоо хоорондох ойлголцол бол сайн байж чадж байгаа юмыг бол бас заавал солих ер нь бол шаардлагагүй л байдаг л та. Тэгэхээр энэ дээр бол тиймэрхүү тактикийг баримтласан байгаа. Нэг суугаад нэг тамирчин сэлгээ аваад суугаад дахиж одоо тэмцэн орж ирэхгүй. Тоосон нь орж ирэхгүй гэсэн үг тий. Тий. За яг хуу юу тамирчин хүн бэртэж цус гарсан нөхцөлд цусны сэлгээ гэж яддаг. За тэр нь бол цусаа тогтоотол 10 минут гарахад нөгөө орлон тоглогч нь орж 10 минут орж тоглоцоод буцаад цусаа тогтоосны дараа нөгөө хүн маань буцаж орж ирэх бас юм болоо. Яа ингэ тоглолтын 2 дугаар юм байна хэллээ. За ингээд үзэгчдээ бас номеруудаа жоохон танилцуулгаад 1-3 номерууд маань ерөөхдөө жин ихтэй. Одоо баг нь болдог хүчний тоглогч болдог. Одоо саяны тэр хавт барилдан буюу скрам гэхэд одоо тэрийг хоош нь төлөхгүй. Тийм одоо нуруу хүзүү маш өндөртэй жин их мастад энэ тоглогч байх ёстой. За 2 номер маань одоо 1-3-аас арай бага. А тэгсэн мөртлөө бол арай илүү техниктэй. Хөлөөрөө бөмбөг одоо ингэж татдаг. За 4-5 номерууд маань болоход өндөр тоглогч нар. Учир нь тэд нар маань жампер буюу өсөгч нь гэж ярддаг тийм. Секер 2-р номер төгжиж өгдөг. Нуруу өндөртөө одоо болж өгвөл боломжтой л бол одоо метр 9-с дээш хүмүүс байх ёстой тийм. За 6-7 номерууд бол одоо бөмбөг хаан тэнд явдаг гэх юм одоо мотор сайтай. Ажил хүсэл, ажил шатвартай тийм тоглогч нь. За 8 номер бол ерөөхдөө бөмбөг бас хоошоо гаргадаг за ийм юм би. 9 номер бол багийн одоо холбон тоглогч. За 10 номер бол одоо бүх тогтооныг эхлүүлдэг. Хойдлоо урталтаа одоо бөмбөгийг ганц болгодог одоо бөмбөг маш сайн өшгөлдөг. Гар скил одоо гар сайтай хүл сайтай ийм тоглогч тий. За 11 14 маань болохоор одоо багийн далавч буюу тий одоо win буюу далавч маш хурдтай. Одоо далавч гэхэл ингэдэ ойлгомжтой тий жигүүрийн тоглогч. За 12 13 маань болохоор одоо товтлохоог одоо өөрсдөө товтлохоог одоо илүү болгохын тулд хүч сайтай. Ингэхэд айлын одоо нэгтарсан тийм хамгаалтыг сэтэлдэг одоо биеэрээ тиймэрхүү тоглогч. За 15 номер бол одоо хамгийн одоо онгорхой тал тоглодог. Хамгийн хойно full back гэж нэрлдэг. Ийм тоглогчтой байдаг аа тий. За ингээ ер нь сэлгээний тоглогчт маань одоо мэдээж янз янз байгаа. Тэдрийг одоо сэлгэх бас л тийм үүрэгтэй тоглогч байгаа маа тий. Захад одоо хавч яваа. За энэ дээр тав хүн харж байгаа хаа 1 2 3 номерын тоглогч маань 2-оос илүү том. Одоо ингээ 4-5 номер маань одоо өндөр юм тоглогч. За 9 номер одоо ингээ бөмбөг оруулна. Монголын багт одоо бөмбөг байна. За манайхан бөмбөг алдсан байна. Дахиад одоо хамгаалтын байдлаа шилжлээ. За энэ тал бол сэрх талын 9 номерээр намайг л их хорлсон. Энэ би өөрөө бөмбөгө оруулах гэсэн тал шүүгчиг нөгөө талд байсан болохоор энэ тамирчин шууд миний гарнаас бөмбөгийг цохиж оруулсан байхгүй. Тэгэхээр яг шүүгч хараагүй юу? Шүүгч хараагүй тэгэхээр тий. Тэгэхээр энэ бол бас их тийм тоглолтын донд байдаг тийм хордлон тоглолт бол бас гарч байгаа байхгүй тий. Тэгээд дараа нь бид хоёр хоорондоо хөөрөлдөж одоо за би чамаг одоо таачгэлсэн гэхэл хоорондоо хөөрөлдөд бас нэг ясандаа өрсөлдөөнтэй мөртлөө нөгөө талаасаа бас хоорондоо их найзрахыг одоо бас байж чаддаг ийм спортуудын төрөлд бол манай спорт яа харахгүй. Яа харахгүй нэг номер тоглоо да. Ингээд тоглолтын дээр одоо ингээд үнэхээр яг ингээд дайсан шиг нэгэнтэй бол үнэхээр одоо бүх юм ашах гэж үзсэн бид нэр. Аа тоглолтын дараа бол маш сайхан одоо ингээд хүлээ авалт болдог ч юм уу. Сайхан найзвар болдог ийм маш сайхан найзыг ийм одоо жинхэнэ эрчүүдийн тоглоом гэж ярьдаг л да энийг манд олон усад. 1823 онд бол Их Британд төгссөн ийм спорт байгаа. Ингээд Америк улс бүмбэл манай энэ рагбигээс одоо гаралтай. За энэ одоо айлынхан маань дахиад нөгөө нэг моол гэдэг юм болж энэ одоо уртлын тоглогчд ингэж гаргаж байгаа. За энэ нааша ингэж одоо төмрөөд байгаа тоглогч маань дахиад нөгөө талаас орох хажуу талаас орвол одоо энэ офсайд буюу одоо офсайд гэж нэрлэгдэж байгаа тийм одоо дүрмийн бус тэр одоо ингэ гарсан тоглогч дандаа хойдлоос тойрч орно. За одоо энэ дөрөв номерт тоглогч маань багс офсайд. За ингэ тойрч байгаа. За нэг номер ингэ тойроо тав номер дахиж тав эднийх одоо ингэ газар аваад байна гэсэн үг. Энэ бол маш их техник одоо маш их хүч. Хожоод яваад байна тийм. Эднийх бол одоо нөгөө хойдлоороо бархаа үед уртлаараа ингэж дайрж байгаа юм л та. Хүч бардаг л та. Одоо ингэж цуграад гарч байгаа. За энэ дээр бөмбөгөө алдсан. Алдсан байна. За энэ тоглолт нь шууд бөмбөгөө оруулаад. За шүүгч бол энийг зөвшөөрөөгөө. Зөвшөөрөөг байна. За энэ дээр бол Хонконгийн тал бол хамгийн өөрсдийн давуу тал ганц байж болох зүйлээ л одоо бидний эсрэг ашигласан. Үлдсэн хугацаанд. Ягаад гэхээр манай артлихантай өрсөлдөхлөөр манай артын тамирчид бол залуу хүмүүс тэгээ хурд сайтай. Тэгээ хөлн дээрээ
бас нэгэн сайн ажиллах чадвар сайтай учраас хамаагүй илүү байсан л та тийм учраас өөрсдөө даваа талыг ашиглаж ингээд оноо алдсан байна. Эдний гарахгүй юм техник сайтаа энэ дээр бол маш сайн ингэж одоо хамгийн гол нь хоорондоо зайгүй явах ёстой л да энэ дээрээ. Энэ нэгдлийн тоглогч маань бүгд эгээд одоо нэг юмд бол одоо шамбаралдаа нэлийн зайгүй бөмбөр хаанаагаар мэддэггүй гинт нэг хүн маань одоо гараа цайвна олно шүү. Мол дээр оролцож байгаа манай уртлын тамирчдаас яг мол дээр бүр ингэж гар бие оролцож олон улсын тэмцээнд үзэлцэжсэн тамирчид бол цөөн тооны л байсан юм л та гол нь тийм ээ энэ тэмцээн дээр. Тэгэхээр бас энэ дэр туршлагатай яг молыг тогтоох хэмжээний тамирчид маань бол цөөн тооны хит байсан. Залуу тамирчид маань бас энэ дэр энэ техник бол арай бас бүрэн төгс суралцж бас чадаагүйсэн болов. За ингээ Монголын төлөв одоо бөмбөгийг оруулж байна. Тэр айлын талын ингээ тав хүн харж байгаа хада шууд бөмбөг рүү нүшлэр хүнийг харжгүйгээр байна. Энэ бол одоо маш туршлагатай байгаа шинж тий. За золоор нь бөмбөгийг шиж оруулла. За Хонконгийн төлөв бөмбөгийг авсан байна. За ингээ үзэгчтэй бас нэг имийг зар болон нэг одоо танилцуулга явуулахад Монголын регби холбооноос энэ 9 сараас ахуулаад одоо анхны лигээ зохион байгуулах гэж байна. А тийм болохоор одоо та бүхэн сонигсон хүмүүс маань ирж бүртгүүлж одоо ингэ тоглох боломжтой. Бас ингэдэг одоо компани байгуулга, бүс байгуулгууд банад бас хандаж одоо ингэж бидэртэй хамтдаж ажиллах бүрэн боломжтой гэдэг нь та бүхэнд бас төлөвлөе. Тэгээ манай офис маань одоо Монголын үндэсний олимпийн орооны 1 дохрын 104 тоотд бий. А бидэртэй холбоо орох утас 8900 1551 8900 1551 гэсэн утас та бүхэн маань Монголын регбигийн холбоотой хамтдаж ажиллараа. Ингэ та бүхнийг дуртай хүлээж авнаа. Та бүхэн манай спортод тавтай морилоо гэж хэлэх байна. За энд ингээд Хонконгийн талтай дахин бөмбөгийг үзэлцсэн хിവэр байна. За Хонконгийн бөмбөгийг гаргалаа. За энд л бол таклиг хийсэн. За манай хүчтэйг бол маш сайн таклдж унгааж байна. За тэгтээ бөмбөгийг бол алдаагүй байна. За энд бол маш сайн төвчээртэй тоолох хэрэгтэй. За ган сайхан бөмбөгийг авсан. Ган сайхан баригдаж араас нь хүмүүс дорж байна. За бөмбөг бол тоолтын талбай дотор хивээр байна. За нааш бол зайтай. За жоохон морь авлаа. За дахиад тойроо гарсан. За гарсан да. За эндээс өөрөө унаагүй. За зол хоёр гарлаа дахиад 12 номертой зол хоёр маань дахиад хоош гарлаа заг сүрэн. За ингэж унахгүй байх л одоо хэрэгтэй. За такл ийг орсон. За цэвэрлэгээг бол маш хурдан хийхгүй бол энд. За ямар нэгэн алдаа гарсан байна энэ дээр. За манайхан бөмбөг маш сайхан хоош гаргаж хойдлыг багийнхад хүнийг дэмжих. Одоо дэмжих тал дээр маш сайхан байна. За заг сүрэн маань жоохон хөлний ийг болсон бололтой та. За тоглолтоо шууд үргэлжлэн. Ерхийдээ бас регбиг нэг гол онцлог нь юм байдаг юм аа. Ямар нэгэн юм болсон бол тоглолтоо шууд үргэлжлэх эмч талбай дээр орж ирэх ингэж анхны тосломж үзүүлэх бүрэн магадлалтай. За. За энэ дээр хараа. 1 2 3. За манайд л шүүгч одоо зааж байна. За эндээс шүүгч ямар шийдвэр гаргах нааре. За айл 22 буюу эцсийн хамгаалтын шугам дээр нь одоо шахаж орсон байна. Улаанбаатарын дайчд хэмээн нэрлэгдсэн одоо энэ клуб маань. За энд зүгүүрээр довтлогоо хийж одоо оноог авч байна. Дахин ганц сайхан оноог авсан байна. За заг цэрн нилийн мөргүүлсэн шинжтэй. За энэ саяны онооны бол эхлэлийг бол манай хос хоёр маань өөрөө тавьж чадсан. За Хонконгийн тал бөмбөгийг оруулж байна. За Хонконгийн талаас бол бас залуучууд нь нэлээд цутсан байсан энэ дээр бол. За тийм саяны 4 номерын тоглогч яхарахгүй ингэж тавгүй харсан бахаа ингэж буруу талаас орсон. За бөмбөгийг дахиад хоошоо гаргасан. Ган сайхан. За бүрх батман авлаа. За маш хурдтай байна да манайхан бол ергээд. Хоошоогоо бөмбөг маш хурдан гарах хэрэгтэй. За дэлгэрхүү маань ороод ирсэн байна. 20 номертой тоглогч дэлгэрхүү маань сэлгэнээс ороод ирсэн байна. Хүчит маань тоос байна. За ган сайхан хоошоо гаргалаа.
За энэ мандалыг алдчихээн. За хосоор хоошо гаргасан. Заг сүрэн сүрэн. Золбоо. За Жавхлан баяр гадна талд нь ног нь байна. За энд бөмбөгөө булаалгасан да. За тийм байна. Бөмбөгийг бол Хонконгийн тал авсан. За эндээс бол 9 номер яаж одоо өөрийнхөө хүмүүсийг өдөрч байгааг одоо харах боломжтой. Одоо энэ дээр бол яахгүй нэгэнт бөмбөг эдний талд тосмох. Юус яах шалтгаан байхгүй. Ерөнхийдөө бүх багийнхаа товчлогийг бол байрлал нь ортол нь хүлээж ийм багийн 9 номер болохоор бас их туршлагатай олон жил тоглосон ийм зал байгаа. Энэ багийн холбоонд одоо тав хүн харж байгаа гараараа заагаал энэ төр. Бусдантайгаа юм яриад. За энд 2 номер дээр Ариун Болдман. За хоошо гаргасан. Бойж байна. За эдгээр ингээд одоо талбайгаа зайгаа авж байгаа. За хамгийн өвн мана Гансайхан байна байна. Пүрбат Гансайхан 2. За Гансайхан. За өөр орсон. За хоошо гаргасан Зол 2. Зол 2 дутгшигаа гişигдэг нэг онцлогтой. Гансайхан дахиад. Батмандал. За гоё. За батмандал гарсан. Дахиад. Дамжууллаа. Гансайхан. Гансайхан дээр гарсан. Гансайхан оноо боллоо. За манайхан хоошо гаргал ийм аюултай байгаа маа. За ерөнхийдөө хоолын тоглолтын манд гарны одоо энэ ур чадвар бол маш сайхан болсон. Хойдлоор бол илүү довтлож байна. Ерөнхийдөө сүүлийн 2 жил манайхан одоо энэ севенсийн төрөл дандаа хойдлыг нэгээр олон жил одоо 2 тэмцээнд явлаа. Энийн мань ац гавья жоохон жоохонар одоо гарч эхэлж байна. За одоо тав хүн харж байгаа Батмандал гарлаа. За энэ Батмандал бол за наад маш сайн бөмбөг гарч байгаа тий. Бөмбөг одоо үүлээр таслаа. За ингээд оноо болчихлоо. Бараг өөрөө ч явж болох л байсан байна. Батмандал бол тэгтээ мэдээж энд бол гарах ёстой. Сайн нөхцөлд. За дахиад Хонконгийн бөмбөг оруулаа. Энэ 10 метрийн шугамыг одоо давах ёстой гэдэг эсрэг талын хүлээж явах ёстой. За энд даваагүй учраас Улаанбаатарын талд бөмбөг шилжсэн байна. За Хонконгийн тамирчид бол биеэр чацаар бол илүү байгаа. А гівч бол манай тамирчдын хурдыг бол гүцэхгүй. За энд бол манай тамирчид бол яа харахгүй цуцаж эхэлсэн. За энэ дээр гівч бол Хонконгийн талыг торгох ёстой. Яагаад тэгэхээр бөмбөг ороогүй байхад бол ингэж бөмбөгийг багаар ингэж түлхэх бол ёсгүй. За энд заг цөрм маань дамжуулалгүй одоо энд маш сайхан боломжийг одоо алдж байна. За дахиад Монголын Кори. Энэ тоглогч нь маш их одоо гүйлт сайдад тоглогч. Манай Америк нэгдсэн улсын тоглогч мөн байгаа. За ингээ Монголын талд дахиад бөмбөг бол Монголын талд байна. За бөмбөгийг хоошоо гарах ёстой тоо. За Хонконгийн хийдэг зүйлийг нь одоо манайх өөртөө хийж явж байна. За бөмбөг алдсан юм уу? За бөмбөг манай тамирч нь байна да. Энэ зуурцсан байна л да. Хонконгийн талаас ч гэсэн зуурцсан ялгаахгүй. За эрдөөсөө хөл газар унсан тамирчин болол одоо бөмбөгөр оролдож болдоггүй. За бөмбөг дахиад хаашаа гаргалаа. Гансайхан. Ганцаараа баригдсан. За тэр Кори өшгөх гэж үзээд бөмбөг болсонгөө. За Хонконгийн нокон гэж заасан байна. Нокон гэдэг нь болохоор урагшаа бөмбөг алдахыг хэлж байгаа. Ингээд одоо дахиад нөгөө скрам буюу хавч барил та. Ингээд одоо Монголын тал бөмбөг үлдэж байна. За тав хүндээс харж байгаа тэр Хонконгийн багийн уртлын тоглогчд маань бас Хонконгийн шигшээ багт бүр шигшээрээ тоглож ирсэн юм тоглогч. Одоо дээдлэгдээ тоглож байгаа ийм хоёр тоглогч байгаа. Маш би томтой тий. Маш би томтой. Цээж хөлний болчин бол үнэхээр юм. За бодилт юм уу? Бодилтынгийн хүнээс л том дөө энэ төрөл л. Тий, харахгүй. Бараг метр 85-аас дээш өндөртэй бас эдний тоглогч маань болохоор үнэхээр том юм бэлээ. Тэгээ сүүл сонсох нь манай баг зарим хүмүүс бас жоохон нэрэгдэж ирсэн гэсэн тийм юм гарч илээ лээ яраанаас. Зээ. За ингээд одоо яа харахгүй скромор болоод илүүрчихэж байна. Хонконгийнхан жин ихтэй. За энэ скром дээр бол хамгийн гол нь скромыг нурааж болдоггүй. Тэгэхээр манай тамирчид маань хичнээн түлхүүлж байгаа ч гэсэн бас скромаа нураагаагүй. За Корик ганц түлхээд араас нь манай хоёр тамирчин ч араас нь хурж ирч одоо барьж авч байна. За шүүгч шүглдэжээ. Дээгүүр мөргөлдөхийг буюу одоо хүзүүнээс дээгүүр хэсэгт одоо мөргөлдөхийг хийсэн гэж манай тамирчдыг торгож байна. За энэ тактикийн наран нараа мань гаргасан байна. Энэ бол одоо 20-то 20-то одоо дөрмийн бос такл байгаа.
За ингээд айлынхан маань манай 20 өлөө бөмбөг үйлчилж ингээд дотгошо оруулж байна. Одоо ингээд Гонконгийн баг бөмбөг тоглолтод оруулнаа. За энэ тоглогч маань одоо олон улс одоо регби тоглож байгаа, олон улс тоглож байгаа. Одоо Гонконгийн дээд лигт Гонконгийн шишээ тоглосон энэ тоглогч байгаа. Маш том бий тий. За энэ ста лайнотыг бол үнэхээр сайхан өндөр хийж байна. За энэ сая жоохон форвард буюу урагшаа дамжуулсан байдалтай харагдсан боловч тий шүүгч бол бас юм хэлээгүй. Тэгэхээр хичнээн одоо за тий та бүхэн харж байгаа үнэхээр одоо хүчний талд үнэхээр сайн тоглож байна. Хүн хүрч чадахгүй байна манайх бас. За энэ манлаа маань маш сайн таклик хийсэн. За дахиад бариад авсан. За энд тоолт бол үргэлжилж байна. За Гонконгийн талд бол бөмбөг байгаа хэвээр. За энд маш сайхан гаргасан бөмбөгийг гаргалаа. Ой гаргасан. Дахиад гаргасан. Далавч руу за 3 хүн өөдөөс хамгаалж байна. За 8 хүн очлоо. 4 хүн ч бүр орчиж байна. За энэ Гонконгийн энэ 9 номер энэ хятад тоглогч. Энэ бол маш сайн одоо. За загц хүрэн маань одоо энд та давж орж ирж энд торгуулсан байх хэвээр. За энэ Гонконгийн 9 номерын тоглогч маш сайн тоглогч байгаа маа. Энэ болохоор маш сайн холбогч. За загц хүрэн маань сая давж орж ирж дөрмийн алдаа хийлээ гэж одоо тоглож байна. За ингээд энэ Гонконгийн байх маань нааш явж байгаа тоглогч та бүхэн харж байгаа. Эдгэр бол ингээд ерөнхийдөө сэлгээг бол баян хийжсэн. За муухай царайлал ер нь тоглоод байсан да яг үнийг хэлэхэд бол тий. Нэг гарч бол манайх бол орохгүй л даа. Учир нь бид нар олон улсын дөрмөөрөө тоглож байгаа өөрөөсөө 22 хүнтэй нэг сэлгээ авсан бол дахиж тэр хүмүүс тоглолтод орохгүй. Миний хувьд бас нэгдүгээр үедээ жоо хавиргыг болчоод одоо гараа ихэд манай багийн ахлагч нь нөө гарахыг зөвшөөрөөгүй. Тий. Айлынхан болохоор ерөнхийдөө 35 хүнтэй тэгээд одоо бүгд л бараг тоглосон доо тий. Ерөнхийдөө би ч юм тэгэл хавиргаа хугалсан ч зогсож байгаа гэж хэлээ хэвчтэй гэж. За эндээс ер нь талбайгаас бас гарах гэж ирсэн хэд хэдэн хүмүүс байсан тэд нарыг харгаагүй. Гэрнэ. Жохон гайгүй боломжтой бол талбай дээрээ байж исэн нь бас зүгээр. Тиймээ гал намтдал гэдэг шиг ястаа. За энэ дээр дахиад одоо манай Монголын багийн лайн аут болсон байна. За манай цар бол дахиад бөмбөг алдлаа. За энэ нөгөө бөмбөгийг бол хоёр багийн яг дундуур тэгш шидэх хэрэгтэй байдаг. Одоо энийг тэгш шидээгүй учраас манай талд бөмбөг ирсэн байгаа. За энэ дэсл. Айлт. За 10 метр хоошоо ухрах хэрэгтэй. За хосоог хоошоо л гэж яах шиг байна. Тийм ээ. Хосоо тэнд сайн байна уу гэх шиг байна. Ерөнхийдөө нэг зүйл бас хэлэхэд Гонконгийн тоглогчдын маань одоо тохоо аягүй их орж ирж ирсэн. Тийм манай одоо би ч гэсэн одоо тохоо дулсан. Хүчтэй маань шүдгийг жоохон юу болгосон. За Кориг маань нүдийг бүр тис цогсон тий. Ерөнхийдөө дөрмийн бус. Хүчтэй хөдөл өөрийнх нь одоо 100% буруу. Учир нь яг л одоо шүднийг хамгаалтыг аваа шийдсэн. Манайх амьсгалж болохгүй гэж байна. За энэ даа Гонконг маш хурдан орж ирэн тэр. За хоошоо дахиад гаргасан. Дахиад гаргасан. За хариуцлахгүй. За Монголын л бөмбөг шийдсэн. За 17 номерт тэмэр чинь Жамба маань орж ирсэн байна. Харагдчих байна. За Жамба маань мөн одоо Англи улсын иргэн Жоулаар солигдсон юм шиг байна. За ингээд ариун болдолт бол ариун бол 2 номерт бол тоглолт бол одоо талбай Улаанбаатарын талд бол явж байгаа. Тэгэхээр Улаанбаатарх бол тэр чигээрээ хамгаалалтын байдалтай. За энэ бол мэдээж цоцолттой холбоотой. 35 тамирчин ээлжлээд орж ирээ сэлгдэт байхад бол ядарх нь хамаагүй гайгүй. А тэгэхэд бид нар бол яг нөгөө анх гарч исэн багаасаа хитгэн үнэн сэлгдсэн байсан учраас бол маш их цоцож эхэлсэн. Энэ үед бол тий. Хоёрдугаар үеийн дунд хагасаас эхлээл бол нэлээд цоцсон л та. За энд талбайгаас албаар удаашруулж бөмбөгийг гаргаж байна. За Монголын хувьд бол одоо нэгэнт дахин довтлогоон дээр бол мэдээж хүн болгон цоцож эхэлсэн учраас удаашруулж одоо оноогоо хамгаалж эхэлж одоо ингэж тоглож эхэлсэн байна. Ерөнхийдөө манай Монголын багийнхны хувьд бол ерөнхийдөө урт лигийн тоглогч бол маш их ядарсан. Эдний хагад бол уртлаараа сүүлийн үед ингэж баянгад нухсан. Одоо та бүхэн харж байгаа. Одоо ингээл уртлаараа дайрна. За, ингээл. За, одоо хоошо бөмбөг гаргасан. Манай хойд лигийн хамгаалт бол ерөнхийдөө сайн байгаа маа. За, хойдд гарсан тамирчид маань бас өөрсдийн үүрэг даалгаврыг бас амжилттай биелүүлж чадсан гэж үзэж байгаа. За, дашрамд дуртагт нэрэ манай энэхүү тэмцээнийг одоо бүгд үзэж байгаа манай энэ
өдөр байсан залуу тамирчид, манай рагбигийн тамирчид маань бөөнөрөө цуглуулж үзэж байгаа. Та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. Бүгдээрээ бэлтгэл дээрээ уулзцгаая. Шонго загараа гэж. Тэгээд ерөнхийдөө энийг үзэж байгаа нийт Монголынхаа иргэд болон сонирхож үзэж байгаа залууста та бүхэн манай спортод тавтай морилороо одоо дэлхийд нэг номерын одоо Монгол жинхэнэ эрсдүүдийн тулаан гэж энийг бол ярьдаг. А талбаа дээр үнэхээр одоо хоорондоо маш их контактыг нэгэндөө өгч одоо ингэж алалцаж одоо тий баг л одоо шинэ үеийн одоо гладиаторууд одоо дайч чиг ингэж үздэг. Талбаан гадна бол үнэхээр сайн найзуд болж чаддаг. Маш их найрсаг одоо маш одоо багийн уур амьсгалыг одоо ингэж гаргадаг ийм спорт байгаа маа. Тийм болохоор одоо бид нар одоо ингэж манай багт ирсэн бидрийг зориод ирсэн хүнийг бол одоо жижиг том одоо тий арьс өнг албан тушаал болон тэр хүний жижиг том байдал харагдах байдлаас хизээж одоо ингэж ялгадаг. Бид нар бол одоо алсаа бодож ерөнхийдөө хүүхдүүдэд бүгдэнд нь урам өгч бүгдийг одоо манай регбид одоо тавтаа морилгоо бид нар бол маш их юм зааж хөндлөө хичээдэг л дээ. Ерөнхийдөө одоо манай Монголд байна одоо ингэ лиг болох гэж байна. Охтуудын одоо 10 жилийн тоглолт маань 9 сард одоо 10 жилийнхний маань бас манай холбооны нэрэнж тэмцээн дахиад болох гэж байна. Тийм болохоор одоо энийг үзэж байгаа нийт тамирчид болон найз нөхөд Монголын гар түмэн үзэж байгаа нийт сонирхсд хүмүүстээ бол манай энэ спортод тавтаа морилгоо та бүхэн сонирхч байвал бидэртээ заавал холбогдороо гэж уриалмаар байна. За манай хосоорийн хэлсэн дээр эмж хэлэхэд бол одоо өөрийгөө голч ямар ч хүн бол болохгүй. Тийм учраас бол залуу хүн хэрвээ одоо өөрийнхөө одоо бас хэр их хэмжээнд одоо өөрийгөө өрсөлд чадах уу гэдгээ бас сорьж үзье гэвэл рагбиг туршиж үзэх хэрэгтэй. Рагби бол яг харахгүй эр хүний спорт. Аа тэгээ манай спортод бол бүх өрлддөг залуучуудаас эхлээд хөнгөн атлетикийн залуучууд хүртэл байдаг. Тийм учраас одоо тэгээ спорт тоглодоггүй байсан ч гэсэн залуучууд одоо хурж ирээд маш сайн тоглож байгаа хүмүүс бас байгаа. Тийм учраас хүн болгонд боломж байгаа, хүн болгонд хаалга нээлттэй гэдгийг бол бас дахин дахин хэлмээр байна. Тэгэлгүй яг энэ спорт нь бүх онцлогийг одоо харуулсан, мэдээж барилддаг, гүйдэг, өшгөлдөг одоо гарны хөдөлгөөн бүх одоо тий одоо бүх спортыг энэ бол цогцлуулсан спорт аа үнийг хэлгээ тий маш их гүйж байна. Энэ бол хөнгөн атлетик. Тоглолтод бол маш их барилдж байна. Өшгөлж байна бөмбөгөө тий. Ерөнхийдөө бол манай спорт бас урд нь олон жил янз янзын спорт хичээлсэн одоо юм тоглогчд маань зөндөө байдаг аа. Тийм болохоор ер нь ямар ч хүнийг одоо энэ спорт маань голдоггүй, гаргаж хайдаггүй ийм онцлогтой. Тий одоо сая бол ингээд бөмбөгийг айлын тал бол бөмбөг давуулсан. Одоо манай шоумыг давуулсан мөртлөө бөмбөгөө газар тавьж чадахгүй одоо оноогоо болгож чадахгүй шүү дээ. Манайх энэ дээр бол маш сайн хамгаалдаг, маш олон удаа хийсэн. Та бүхэн харж байгаа. За ингээд дахиад 8 нөрийн тоглолт мөн орсон. Ерхийдөө манай шугам дээр л одоо тоглолт болоод шүү дээ. Шугам бол одоо яг тий сайн харагдж байна. Энэ бол одоо манай тамирчи яг харахгүй цуццсантай бол үнэхээр манай хамгаалт бол яг энэ дээр бол маш сайн явсан. За ингээд бөмбөг гарсан дахиад хойд ирсэн. Дахиад бариад авлаа. За Кори маань энэ дээр одоо толгоёо маш ивгүй зөгсөн. За энэний дараа бол маш сайхан хар том нүдтэй болсон да манай. За энэ тоглолт маань ингээд за энд бол яг харахгүй анаарч байна. Шүгчин нүдэн дээр. За Кори маань бертэл авсан. За Кори нүдэ янцлуулах уу гэдэгэд Кори маань бас үгүй зүгээр зүгээр гэж хэлж ирсэн. Энэ бол яг яг харахгүй рагбигийн тамирчинд байдаг бас нэг зан юм да тийм ээ. Одоо ийм их юм нь бол зөндөө болдго л доо. Гэхдээ ерөнхийдөө бол регби бол бас бөмбөгтэй хүндүү тагт хийдэг болохоор юм хайрцангуй гайгүй хүн бол одоо тэгээд байнгын одоо дэсрээд тий хөл гартаа бертэл аваад гэсэн ойлголт бол байхгүй л дээ. Тэр ч юм одоо бэлтгэл сайтай тоглогч бол ер нь бэлтгэл хэмтэл бол бага байдаг. За яг хуу эднийх бол жоохон бохир тоглолтоо жоохон одоо тохоо салж орж ирээдсэн. Тэр учраас манай Коригийн өдрөө жоохон согсон. За оройн дэгээд одоо хүлээ авалтын дээр манай хүн одоо хөх нүдлээл хэлсэн. Тэр бол өнөхөр ирэх хүмүүс юм бас гой зан шанал шүү дээ спорт үний тий. Тий. За ингээд Кори минь одоо Америкийн нэгэн цусын тоглогч бас бидрийг одоо ингээд дэмжиж ини бидэрт одоо Улаанбаатарын дайс багт одоо ингээд тоглосон. Маш их баярлалаа. Маш сайн тоглосон. За ингээд миний өөр юм бэ тийм дээ өх хурууга дахин бертэж одоо стрессэн тол би одоо гарсан багаа тэгээд одоо талбаа дээр оролж одоо багийн ахлагчаар зол өрөөр буюу 12 номертой тамирчин тавьсан зол өрөөр сая тоглолт эхлэхээс өмнө за дэлгэрхүү за энэ уулзж байна. За энэ хүзүүний дээрээс бол такл орсон. Энэ бол бас дөрмийн бас алдаагаа. За энэ манай ганц сайхан дахин дувтлагыг хийж маш сайхан орсон боловч энд баригдж байна шугаман дээр. За манай Наранбаатар орж байгаа харагдж байна. За шүүгч бол бүх зүйлийг харсан. Шүүгч бол сая Гонконгийн талыг бол торгоогүй. Хай такл буюу дээгүүр хийсэн такл
За энэ манай манла. Өөрийн биар хүчийг. За нэг хүн, хоёр хүн, гурван хүн дээр. Гурван нэг одоо дагуулаа. Оноог авч чадлаа. За энэ болохоор яа харахгүй биеийн хүч гэж энийг хэлж байгаа маа тийм. Сүр хүч тийм. Сүр одоо тэр хөлний 2010 онуудад бас манай Монголын шигшээ багт одоо багтаж ингэж олон улсын тэмцээнд нэвдсэн нас залуу та одоо бас олон улс тодорхой хэмжээгээр тоглож өөрийг нь бас торсхийг ингэж хадгалсан юм залуу маш сайн тоглосон. За яг хөө тодорхой хэмжээний фитнес одоо гүйлтийн бэлтгэл жоох нь таарвж байна. Та бүхэн харж байгаа нэг хүн, хоёр хүн, гурав дахь хоёр нэг бол ихний тагт дээрээс гурав дахь ингэж алдаад тав дахь хүн, зураг дахь хүн ингэж ирээд одоо оноо олсон байна. Энэ бол одоо хүчний тоцоо маш сайн таага. За ингээд төшөлтийг золоо ир хийх гэж байгаа харагдаж байна. За энэ өшгөлтүүд бол яг оноогоор ойрхон явж байгаа тоглолтод бол хож хожигдохгүй гэдгийг одоо тодорхойлдог хамгийн гол юм байдаг. Тэгэхээр өшгөлт болгоныг ер нь ямар ч одоо өшгөлж байгаа тамирчин авах ёстой байдаг одоо. Энэ дээр бол манай тамирчид маань бас хэд хэдэн өшгөлтүүдэд алдсан. За золоо өшгөллөө. Оноо олжээ. Үзэгчдийн шуугаанаас бол яахааргүй оноо олсныг л сонсох боломжтой. За Гонконгийн тал. За энэ бол одоо сүүлийн 10 минутанд орцсон тоглож байгаа тоглолт. За энд манай тамирчид хоорондоо ойлголцохгүй баахан бөмбөгөө. За манай сэлгэний тоглолт болох дэлгэрхүү гараад ирсэн байна. Дэлгэрхүү гарч ирсэн. За Барчаа маань гарч ирсэн. Батүлэг гарч ирсэн байна. Батүлэг маань гарч ирсэн байна. Жамбал торж маань гарч ирсэн байна. За өшөө хин хин байна. За одоо хоёр тоглогч маань дутуу. А энэ хамгийн энэ хамгийн маань бас багийн аглагч тас дэндийн орнд гарч ирсэн байна. Багийн холбоо тоглогчоор. За одоо бол гантлаг гэж нэг сэлгээ дутуу байгаа. Гантлаг маань бас хүн атайл хэрэгцээлдэг юм. Одоо хурдны талдаа тоглодөг юм залуу. За энэ шүүгч сануулга гэж энэ тохоо эднийг салж орж ирээд хүн цохоод байна л да тий. Тохоо бол салж орж иж болдоггүй нүүрлүү цохоод. Энэ бол одоо маш хүнд бэртэл хүнд болоо одоо өгдөг. Эдний тоглогч тусыг шатсан байлээ. Гүн тоглогч нь. За тэгээд та бүхэндээ дахин сонирхуулахад бол Гонконгийн хамгийн дээдлийн дивизионы одоо хамгийн шилдэг клубүүдийн нэг энэ клуб маань тоглож байгаа тамирчид нь дийлэнх нь одоо цагаан хүмүүс байгаа гэдгийг та бүхэн одоо харж байгаа. Тийм ээ. Тэгэхээр одоо яг одоо Гонконг өөрийнх нь уугуул одоо хятад хүмүүс нь бас маш их цөөн, тийм ээ. Тэр хүмүүсийн бяр хүч бол яа харахгүй дутагддаг одоо энэ хэдтэй харьцуулахад. За ингээд тоолт бол талбайгаас гарч байна. Тийм ээ. Ер нь одоо ингээд Гонконг маань одоо Азтай 2 номерт одоо ерөнхийдөө бичигддэг. А учир нь Гонконг маань лиг бол олон улсын одоо өндөр түвшний лиг болж одоо зүү ясаар орсон Азтай. Тийм. Тэгээд Гонконг маань нэгээс 7 баг лигтэй. А яг хөө ихний 3 буюу ихний 1 2 3 номер одоо дээд лиг гэж яригддаг. Одоо энэ тоглогчт маань ихэнх нь одоо дээд лигт Гонконгт тоглодог юм залж байгаа. Гонконгийн шигшээ багт хүртэл одоо 22 хүнийх нь 2 нь л одоо яг уугуул одоо хятад хүмүүс байдаг шүү дээ. А бус нь бүгд эрэ одоо европчууд ихэд одоо амьдрах хэрэгээ авсан тийм европ хүмүүс байдаг юм. За энд манайх дөрмийн алдаа хийж байна. Яа харахгүй шүүгчийн болол зөв үен дээр манай хоошоо ухрах хэрэгтэй байсан. Эндс хариуцлагагүй дөрмийн алдаа хийж байна. За ингээд ээлжид Гонконгийн дутлагаа. За энэ тоглолтын дараа бол бид нэр маш сайхан хүлэн авалт хийж манай багийн тамирчид Гонконгийн тамирчидтай нийлэн хамтран бид нэг үчиг бол маш сайхан хөгжилтэй өнгөрөөсөн байгаа. А тэр үеэр бол Гонконгийн багийн ахлагч бол өөрийнхөө тамирчидэд хэлжсэн. За бид нар бол ингээд залуусаа битүүлээ ингээд ийм хэмжээнд л байш шүү гэж өөрсдөө бас нийлэн голоод одоо явж гисэн тий. Тэгэхээр анх бол эрэхтэй манай тамирчдыг бол тэгэл ер нь биднийг олон улсын тэмцээнд явахад бас хэд хэдэн удаа ийм юм тохиолдож исэн л да. Манай тамирчдыг хараад амархан хоччих юм байна гэж бодоол. Тэгсэн чинь манай тамирчид хожоол эхлэнгүүт нөгөө хэд чинь хоорондоо муудалцаж эхлээл паниктал ингээл ийм юм болов хэд хэдэн удаа гарч исэн шүү тий. Тэгэхээр Гонконгийн энэ баг дээр ч гэсэн бас тийм юм бас гарсан байгаа. Бид тэр өөрөө үгээр гарч яхад тэгээ манай онцлог бас хэд хэдэн тамирчдыг бол онцолж хэлж одоо үнэхээр энэ сайн тамирчид байна. Яг одоо өөртөө одоо хүч чадал одоо авахалдсан ба эр зэрэг бол байна. Гэхдээ техникийн хувьд дээр өгшөө ингээд
сайжрах боломжтой ийм тамирчид байна. Тийм учраас ингээд манай Гонконгийн клубээс танаа тамирчдын Гонконгт байх бүх зардлыг нь даагаад манай клубд манай бүх тамирчдтай нийлээд ингээд манай тамирчин шиг ингээд тэмцэн уралдаанд нь бэлтгэлд нь хамтран ингээд оролцоод явах ийм болцоог та бүхэнд ингээд нээж өгч шүү гэж одоо бидрэг тэр үдшид сайхан өрж одоо ингэж санал болгосон байгаа. За ингээд тоглолт нь байна одоо манай 2 номерын сэлгээ Бэлэгбаатар байна орсон байна. Бас 5 номерын сэлгээ Баттүлэг мэн орж ирж байна. За ингээд ерөөхдөө сэлгээний тоглолтч маань ерөөхдөө гүйтсч байна. Одоо нэг хүн дотоо. За ингээд Монголын багаас тоглолт орууллаа. Ерөөхдөө цаг ерөөхдөө дуусах төвшөнд очиж байгаа. За гантлаг орж ирсэн байна талбай дээр. За гантлаг маань орж ирээд ингээд ерөөхдөө сэлгээний тоглолт маань дууслаа. За энэ Гонконгийн тамирчид ямар олоола зогсож байгааг одоо эндээс харж байна. За зул хоёр. Тоглолтыг удаашруулж. За манла маань маш хүчтэй тоглож байгаа маа. За 18 номертой манай Баттүлэг гэдэг манай Гонконгийн эсэргүүц регби тоглож байгаа. За ингээд Гонконгийн хамгаалалт маш сайн болоо бөмбөгийг гаргачлаа. За. Ер нь тоглолт дуусгаад бол маш их төгсөн байна. Ер нь эгзэгтэй бол Гонконгийн тамирчид бүгдээрээ бөмбөг хаа явна одоо тэнцэл явж байна. Оноо олол их өөрхөн байгааг мэдж байгаа. За энэ тоглолтод бол за маш сайхан гарсан даа энэ Гонконгийн тамирчин. Бөмбөгөө ингээд өөрийнхөө дундаас ингээд алдчихчих юм. Уг нь алдаагүйсэн бол бас л явж болох боломжтой байлаа. За энэ тоглолтын дээр бол яа харахгүй манай тамирчнаас бол 10 номертэй гансайхан бол шилдэг тамирчин байсан энэ тоглолтын дээр. Тэгээд ч одоо орон үдшилэг дээр бол манай гансайхан өөрөө бас энэний хаа. За энэ гансайхан маш сайхан ярьж дуусааг байтал өөрөө ингээл гарч ирэл хүнээ бас таклчихчих юм манай гансайхан. За энэ тавгаар харж байгаа. Доогуур ингээд маш сайн такл хийж байгаа. Ингээд доогуур. Гонконгийнх одоо дотцоогоо маш сэрүүн хийж байгаа. Учир нь оноо дутуу байгаа. Хөлийг одоо барьж авсан ямар ч том биетэй хүн бол ундаг. Энэ бол одоо физикийн хууль гэж одоо хэлж байна тийм ээ. За бөмбөгшөө тоглолтод оролцуулсан. Дэлгэрхүү маань. За сайхан гарлаа та бөмбөг. Урагшаа дамжууллаа гэж Гонконгийнхыг хэлж байна. Гэхдээ энэ бол яа харахгүй урагшаа дамжууллаагүй. За дарагчав. За дарагчав бол маш сайхан амархан бөмбөгийг авч одоо оноо олгож байна. За энэ дарагчав маань бас 2 жилийн өмнө 10 жилээр төгсөөд ингэж одоо манай Монголын Warriors багийн тоглож өсвөрийн аврах шалтгаар болох тэмцээний хэсэг тоглож байсан. Одоо 17 настай юм өсвөрүүдээ юм тоглож байна аа энэ залуу маань. За ерөнхийдөө тоглолтын оноо авж байгаа бус оноо эхлүүлж байгаа дэмжүүлт гаргаж иж байгаа тоглож байна маш чухал. За энэ дэлгэрхүү маань туршлагаараа маш сайхан гаргалаа. Одоо нэг хүнээ татаа тойруулаад пас. За энд бол яа харахгүй л урагшаа дамжуулааг байна. За ингэж яа харахгүй манай тал бол хожиж байгаа нь бол тодорхой олж байна. За энд одоо талбай дээр ус зөөж гүйж байгаа охтууд маань бол бас манай өсвэрийн аврах шалгуулах тэмцээнд оролцож исэн охтуудын багийн бас тамирчид маань бас энд одоо Улаанбаатарын дайчдын тамирчидтай бас ингэж дэмжлэг тусалж бас ингэж талбай дээр явсан байгаа. Тэгээд одоо дахин хэлэхэд бол манай энд тэмцээнд энэ фестивалыг амжилттай болоход хувь нэмэр оруулсан бүх тамирчид, залуус, найз нөхөддөө бүгдэнд нь одоо баярлаа гэж дахин дахин хэлмээр байна. Тий, тэгээ ерөнхий ивент төгсчээр ажиллаж байгаа манай Gem International компани, G-Mobile, Leadish Televiz эд бүгд та бүхтээ маш их баярлалаа. Итгэлийч алдахгүй дахин дахин хамтдаа ажиллана гэдгийг энэгээр бас дамжуулж хэлмээр байна. Тий. Ерөнхийдөө цаашдаа манай холбоотой ажиллах хүсэлтэй хүмүүс маань бидэртэй заавал холбоо аваарай. За энд инх амглан холбооны бас туслах менежер маань бас өөрөө орж ирсэн одоо манай. За энэ одоо өөрөө гарч байна тий. За их л хатуу хөндөө энэ маань одоо тэгээд бөмгөө бариал одоо орж байна. Инх амглан маань манай холбооны одоо менежерээ ажиллаж байгаа ийм залуу бий. Бас өөрөө тоглогч хийдэг. За ерхий зохион байгуулалтыг манай тий хариуцж байгаа. Одоо жаргал сайхантай нийлж таа. Манай гүйцэтгэл зөвхөн Даштин дүү маань бас өөрөө тоглодог. Дасгалжуулагч хосоор миний би өөрөө бас тоглодог. Инхэд бүгдээ энэ спорт өөрсдөө хичээдэг бол маш дуртай спорттой. За энэ дахин Гонконгийн ээлжид товтлогоо болсоор
манай тамирчид бол хамгаалсаар. За энд бол бас цай гарч л байна да. Гонконгийн тамирчин. За энэ дахин орсон. За тэнд бол маш сайхан тактик хийлээ дээ. Ерөнхийд довтлого маш эдийг одоо оноо дутуугаа болох оноогоо барихын тулд маш их явж байна. За энд за энэ албаар албаар бол бөмбөгийг алгадчих. Одоо энэ бол дөрмийн бус алдаа энэ л. За энд шүүгч юу гэж за. За шүүгч бол оноо. За энд яхаг оноос. За энэ бол одоо сүүлийн хэдэн минутанд ингээд нөгөө тамирчид маань яг ингээд бүтэн цаг маань дуусгах гэж байгаа ингээд минутаа хараад бодоод эхлэхээр яг ингээд задгаараад эхэлдэг бас тийм тал байдаг тийм ээ. Сүүлийн 10 минутанд бол ялангуяа ингээд хүмүүс нөгөө цагаа дуусгахыг хүлээгээд ингээд нэг жоохон хамгаалалтаа сулларчдаг бас ийм тал байдаг. Энэ бол мэдээж туршлагатай бас дахин холбоотой. Тэглэх юм. Ер нь энэ тоглолт үргэлжлэж явахдаа ерөнхийдөө цагийг бол ерөнхийдөө хилээд хэрэггүй юм шиг байгаа юм. Ерөнхийдөө шааштай. Бас хиндисийг хардаг хүмүүсийн сэтгэхүүд бол өөрийнхөө туршлагаас л ярил. Хүмүүсийн сэтгэхүүд бол маш их нөлөөлдөг л дөө. Учирна. Тийм. Тэгээд бас монголчууд анх ингээд одоо олон жил би ингээд регби тоглоод харахад бол те том хүмүүс хараад тоглолтын өмнө хараад бага юма багийнхан одоо ингээд хуралдаад юма ярьж идэг тоглолт нь. Тэгэхэд нөгөө багийнхан амар асцсан ингээд ялангуяа том тоглогчд байхад бол ерөөхдөө багийн сэтгэл зүй муу та бэлтгэл муу та хүмүүс бол тэндээс амар харагддаг байхгүй. Нүдэн бүлтгэнэ тедэрлүү амар хараад идэг те. Тий. Туршлага муу та болох. Тий. Туршлага. Олон жил одоо ингээд регби тоглоод бас ингээд тодорхой хэмжээний Гонконгийн лиг тоглож байхад бол ерөнхийдөө би бол одоо метр 75 та тий одоо нэг 100 кг орчим хүн. Би ерөнхийдөө өөрөөсөө дандаа том хүмүүстэй тоглож исэн. Ерөнхийдөө монголчуудыг яг ингээд харахад бол монголчуудаас илүү тоглодог хүмүүс бол яг гоо бяр хүчний хувьд бол цөөн байдгийг. Бид нар бол илүү бяр та одоо илүү хатуу. А учир нь яг гоо бид нар бол фитнесээ одоо гүйлтийн талын дасгал ерөнхийдөө дөрвөн талдаа их алдаад байдаг. Энийгээ чарчаастаа монголчууд маань ерөнхийдөө одоо ингээд за дүрм одоо энэ бүх одоо дүрмийн тал дээр одоо гарч байгаа алдаа бол мэдээж дахиад туршлага тийм ээ дахин дахин тоглосоор гал одоо хүмүүс туршлах сууна хичнээн одоо дүрмийг одоо ном дүрмийн номыг одоо бариад хүнд уншуулад суудлаач гэсэн одоо тэр хүмүүс маань тоглохгүй л бол одоо тэрнийг яаж хэрэгжүүлэх бол мэдэхгүй тийм учраас айгүй олон одоо асуудал маань бол одоо тоглолтын туршлагатай бас холбоотой байдаг. За Гонконгийнх маань одоо оноо дутуу явж байгаа болохоор маш их одоо довтлж байна юу гэсэн бүх анхаарлаа довтгоноо хандуулсан байна. Тэр за уушаа алдчихъя. За нөгөө шилдэг тамирчдын нэг бол яхахгүй өөрөө алдтлаа. За энд хоорондоос муутлцаал авчихна. Одоо энд бол нөгөө тоглолт дуусгаад дөхж байгаа болохоор бас ингээд нөгөө темпер гэж үү те хүний одоо өөрийн одоо уур хилэн бас ингээд контролд чадахгүй болохоор ингээд янзрын юмнуудаас гардаг. Ерөнхийд бол жоохон шатаах тал руугаа хандсан л да миний хувьд. Яг тэгэл бөмбөг алдахтанд би нэг очиад нэг юм хилээд тэ. Тэгээд нэг жоохон ийм их юм болсон. Тэр бол яг хөөсөө хамгийн сайн байна. Хас хоёрын одоо Гонконгт ганц сурсан юм маань. Тугламаар ярихад бол за ер нь бол тэгээд энэ дээр бол дахин тэр манай хас хоёрын хэлснэр бол тэр хүмүүсийн бие онцлогийг ярихад бол Европ хүмүүс бол бас хүчтэй. За харин сонирхолч хэлэхэд бол хар эрстэ одоо бэкбиктэй одоо тэр бодилдингийн шиг тийм том залуус бол бүгдөө харагдж байгаа шгэ бай чаддгүй тийм ээ. За энэ дээр манай пүрг мат мун дахиад яг маргалдаад гэж учир нь ерөнхийдөө бол манайх за ингээд цаг дууссан байна. За ерөнхийдөө айлын багийн маш их шатсан байна. За ингээд эрхэм үзүүлжтэй манай Гонконгийн Вендис клубтэй манай Монголын Улаанбаатар дайчид маань ингээд тоглоод манайх маань одоо ингээд ирэхэд нийт нийлбэр оноогоор ингэж хоцсон байна. За 41-34-ийн харьцаатайгаар Улаанбаатарын дайчид Гонконгийн Vandals клубын тамирчдыг 7 сарын 20-ны өдөр зохиогдсон рагбигийн фестивальд буулгаж авсан байгаа. За ингээд ялалтын парад буюу одоо хоёр хоцсон баг нь одоо хоцгдсон багтаа баяр хүргэж, хоцгдсон баг нь хоцсон багтаа баяр хүргэж ингэж хоорондоо бивинийхээ хөлс хөдөлмөрийг үнэлдэг одоо энэ торгон сайхан акшин одоо бид бүхэн харж байна. За ингээд эхэн мөндөрөстэй та бүхэндээ Монголын регбигийн холбооноос Монголын Улаанбаатарын дайчид буюу Монголын баг Гонконгийн Вендис багтаа хийсэн тоглолтыг та бүхэндээ төлөллөө. Ингээд та бүхэн манай спорт тавтаа морилоо. Та бүхэн манай спортод ирснээр бас жинхэнэ эрчүүдийн тулаан гэдэг одоо биеэрээ мэдэр жинхэнэ найз нөхдийн нөхрөл гэдэг бас мэдэрнэхийг та бүхэнд амлаж байна. Та бүхэн манай спорт тавтаа морилоо бидэнтэй хамтард ажиллаарай. Монгол сонирхолтой тавилтыг бидэнтэй зөвсөгөө. Вандас багийнхандаа дахин нэг баяр хүргэе.
маш их хоорондоо ярилцсан бичлэгээ үзэж. За энэ ган сайхан маань одоо өнөөдөр баг 4 оноо авсан. За манай багийн халагч тааш тийм дүү. За ингээ Монголын багийнхан маань Гонконгийг буулган авлаа. Ирэх юм үзэжтэй. За ингээ та бүхэн манай спортыг тухлан зуу цайхан үзсэнд баярлалаа. Ингээ Монголын Улаанбаатар Warriors буюу Улаанбаатарын одоо дайчит багийнхаа ингээс дэмжиж ирсэн хүмүүстээ баярлалаа. Ингээд ТV-с телевиз ингээд биднийг бас ингээс дэмжиж гаргаж байгаад маш их одоо баярлаж талласнаа илэрхийлье. Ингээд их мэдүүлжтэй дараагийн тоглолтод дахин уулзтаа төр баяртай. Өнөөдөр энэхүү өдөр хүрэлцэг ирсэн та бүхэнд маш баярлалаа. Мөнгө энэхүү өдрийг зохио байгуулалтанд оролцсон бас тамирчдаа, зохио байгуулалтанд байгаа бүх залуучуудаа бүгдэд баярлалаа. Арын албанд ажилласан хөгжмөн техникчд болон бүх хүмүүстээ бүгдээрээ нэг баярлалаа гэсэн хаалтанд ажилласан гизгээе. Танай олсод ирсэндээ бол их баяртай байна. Сайхан уулс байна. Тэгээд танайх бас хэмжээний сайн зохион байгуулалт бас тоглолт бас хөгжилтэй сайхан боллоо. Тэгээд маш олон онооноо давтлаа. Бас үзэгчч гисэн эндээс маш их таашаал авч одоо баярлж чадсан баха гэж бодож байна. За нэг нэлээ хүчтэй магтаа таарлаа. Гонконгийн Vans Club гэдэг нэлээ. Зарим залуучууд нь Гонконгийн дээлэгт тоглолдог. Гонконг бол Азийн 2 номер. Тэг ерөөхдөө багийнх нь баг 95% Европчууд байлаа. Үнэхээр нэлээ хүнд байлаа. Бид нэг сүйдээ жоохон хялааж байна. Тэр ихэд сайн тоглолоо. Энэ манай залуучууд нийт 80 минут сайн hard work хийя. Тэд амар сайн ажиллаа. Нийт залуучуудаа баярлалаа. Ирсэн хүмүүстээ баярлалаа. Бидний дэмжижсэн залуучууд одоо цааш цааш тийм удаа бид нар аялал гарах юм нэлээ хичээнэ. Ямар ч энэ спорт нь монголчууд аялал гарах юм чинь танаас харж явах. Тэгээ залуучуудаа бид ирэхэд тогтоо байл гэж хэлье. Та баярлалаа. Сэтгэл бол маш их өндөр байна. Намайг дэмжижээс манай багийнхан бол бүгдэнд нь цааш тийм өөр амжилтад баяр хүргэжтэй. Уулам сайн Монголын рэгби хөгжүүлэх болох байх гэж хүсэж байна.
Thank you.